Эрхэм хүнд үзэгчдээ, эрхэм хүндэт наадамчдаа түмний студийн уран бүтээл чамд олон Монголын үндэсний фронт нөлөөстэй хамтран бидний удирдлагын тооллын 17 дугаар жарны алтан өншлөө тэмээх гардаг жилийн зуны ядаг сарын шинийн 17 оны өлзий өчрөл үрдсэн энүүлэгт сайн өдөр буюу 2017 дугаар оны 8 дугаар сарын 9-ний өдөр Талхын Сэцэн аймгийн Борчин цэцэн ангийн өшөөний гол нутаг болсон Говь Сүмбэр аймгийн Баян Далзамнан зохион байгуулагдаж буй Монгол мөрийг дэлхийн дээд-гэнсийн амжилтанд бүртгүүлсний 4 жилийн Монголын мөрөн спорт уяачны холбоо үүсгэн байгуулагчдын илүү 22 жилийн Монголын уяачны их хоёр зангид наадмыг Борчин нөөний вар талаас бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж байна. За өнөртний түүхтэй нүүдэлчин Монгол томон налтын буралтаас 801 дагтан намхан жаахан хөлөг мөрнийхөө урд талын дээр тусгаар тогтнолоо зарлаж хөлөг мөрнийхөө битүү сарн дуураар дэлхийн талыг хамгаалж явсан морчин дэя тиймэрлэг сайхан ардсан билээ. За төр улсынхаа сүлдэнд хөлөг эрдэнэ мөрөнд дайсан залсан морчин монголчууд 2013 дугаар онд Монгол улсад адууны яам үүсгэн байгуулагчдын 750 жилийн ам барьж ингээд наадмыг эртний домогт хүн 7 хоногтан амжилттай сайхан зохион байгуулж 11 мянган морьтны сүртийг чигсаад 4249 мөрний урал дааныг амжилттай сайхан зохион байгуулж Монгол мөрөнд дэлхийн дээд-гэнсийн амжилтанд 2 төрөлөөр нь бүртгүүлсэн бол за тэр цаг мөчөөс хойш одоо 4 жил өдрөн оджээ. За ингээд Монголын мөрөн спорт уяачны холбоо үүсгэн байгуулагчдын илүү 22 жилийн Монгол мөрийг дэлхийн дээд-гэнсийн амжилтанд бүртгүүлсний 4 жилийн уяачны их хоёр зангид наадмын хурдан ихэнсний мөрдийн уралдаан чанд шалах хурдан хөлгөөр гарааныхан зурхайд бүрж байгаа дургуун мөчийг үзэгчтэй охин харж байна. За өнөө жил одоо төрийн хоёр зангид наадам болоод засын өсрийн мөсийн уралдааны ар дээр шигшигдээд үлдчихсэн шигшимлийн шигшмэл 74 хурдан нүмэн ихүүд Борчин нөөний урд алтан доосон өргөөр инх одоо гарааны зурхайд бүрэн сайхан урсан байна. За хэдхэн мөчийн дараа уяачны их хоёр зангид наадмын хурдан ихэнсний мөр гарааныхан зурхайгаас эргэхэд бэлэн болсон. За Монголын мөрөн спорт уяачны холбоо үүсгэн байгуулагчдын 22 жилийн Монголын үндэсний хурдан мөрдийн урал дааныг дэлхийн дээд-гэнсийн амжилтанд бүртгүүлсний 4 жилийн ам барь зангид наадмын хурдан ихэнсний мөр гарааныхан зурхайгаас нэгэн зэрэг сайхан эргэж Төв аймгийн алтан болог сумын оргио чалын ангийн алдарт яаж Батманкийн Батбүгийн хурдан саардмар 74 хурдан нүмэн ихүүдийг өнгөлөө гарч ирсэн бол Дорн аймгийн халах хурдан сумын уяаш Дорн аймгийн хөлбөмбөр бөрсөм уяаш Ган хуйгийн мутанга хурдан шарга маргаж ирлээ. Хамгийн наадлаар нь шарга мөртөө даваач хөдлөө гаргаж ирж байгаа. Фермер бол одоо Сүхбаатар аймгийн төмөн зөвсөмийн Монгол улсын толгомтой бай Сайрын сүрэнгийн төмөр өчрийн хоногн адуу Төвсгөл аймгийн мөрөн сүмийн уяаш Зориг сайхны толгой хурдан хайрмар байна. За дөрөв дээр гараад ирсэн ногоон замтай үхэтэй сайхан хонгормор бол Сүхбаатар аймгийн уул уян сумын Цэгмэдийн алуудрахын хоногн адуу Ховд аймгийн мянган сумын Загаживын мэд сайхны хурдан хонгормор гарч ирсэн уршаалаа. Өнөө жил өрөнгөн мөсийн уралдаанд аман хүзүүн дурдсан Төв аймгийн баян сумын Даваа сүрэнгийн хоногн адуу Төв аймгийн дэлгэр хаан сумын Шарвын мөнгөн шигээ хурдан ногоомор байна. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны хөнгөн дээр Төв аймгийн баян сумын угуул Монголын мөрөн спорт уяачны холбооны ерөнхийлөгч Монгол улсын их хурлын дарга Мигэнбийн колтын байцны хэр гэдэг мар гарч ирсэн уршаалаа. Монгол улсын мандаа байж Мигэнбийн колтын хурдан хэрмэр ихэнсний мөрдийн уралдааны хөнгөн дээр за ингээд арын мөрдүүдийг үзэгчтэй охиндээ захан харуулхад шар утастай үхэтэй захан хүрмэр гараад ирсэн. Өнөө жил одоо Говь Сүмбэр аймгийн баяр зангид нааданд аман хүзүүн уралдаанд өнгөрсөн жил Говийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд айрын урал урдаж байсан Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын улсын саймарчин аймгийн алдарт байж сэдвийн их жаргалын толин хөрөнгө гэдэг мөр уршаалаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа ногоон утастай үхэтэй тэшнэтэй хэрмэр бол одоо өнөө хавар дэлтэй сэнкрийн хурд уралдаанд 6 дурдлаад улсын нэншиг нааданд түрүү мөнгнө дурдчаад ирсэн. Завхан аймгийн төдөвтэй сумын угуул Монгол улсын алдарт байж Гомживын мэр зөвхөн хурдан хэрмэр гарч ирсэн уршаалж байгаа харагдаж байна. За ингээд захтай хурдан нүмэн ихүүд олон хурамжуулсан Монголын мөрөн спорт уяачны холбооны 22 жилийн ам барь зангид наадам Монголын уяачны их хоёр зангид наадмын хурдан ихэнсний мөрдийн уралдааны үзүүрийн хэдэн мөрөн дээр ногоон зэжнэтэй жижигхэн мормор орж ирсэн байгаа. Өнөө жил одоо Багнуурын төвийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдсан. За Говь аймгийн шарга сумын уяаш Намжлын навааны хурдан бормор гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За өнгөн дээр нь бол одоо нэг номертэй марцсан Шарвын мөнгөн шигээ хурдан ногоомор гараад ирсэн байна. За ихэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр Дунд аймгийн Хулсмын Монгол улсын алдарт уяаш Вандигийн бэр сайхны Монгол улсын хамгийн залуу алдарт уяаш Тав өчрийн хурд хурдлуулж байгаа Төвсгөл аймгийн мөрөн дэвтгсэн уяаш Тугар сүрэнгийн утган лавгийн хурдан хишиг хүрмэр гарч ирсэн уршилж байгаа. Өвөрхөн мөсийн уралдаанд айргийн дав дурдсан Өвөрхөн аймгийн уян сумын аймгийн алдарт уяаш Баатрин наваадорчийн хурдан хавчиг зээрд мөрн гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Хамгийн наадлаар нь Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын хоногн адуу Говь аймгийн шарга сумын уяаж Намжлын навааны хурдан мормор засын өсрийн мөсийн уралдаанд 3 байрагдаад байгаа юм завтай хурдан дүмэн ихэ. За мөн одоо нэг номертэй марцсан сайхан ногоомор гараад ирсэн. Өнөө жил одоо Дүнсэр 7 настай
Төв аймгийн дэдгэр хаан сумын Шарвын мөнгөн шигээ хурдан ногоомор байна. Түүний ардал дээр ногоон овцтой үхэдтэй цээжнэтэй загалмар бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яач өлзий үеийн хөдөр ханга хурдан загалмар одоо гараад ирсэн уршилж харагдж байна. За орон нутагта олон дөрвөл жаргасан хурдан загалмар гараад ирсэн уршилж байгаа өлзий үеийн хөдөр ханга гэдэг залуу бол одоо хурдны хөлгийн Сүхбаатар аймгаас өнөөдрийн хөрс ингээд наадмыг зорин ирсэн байна. За ингээд арын мөрдүүдийн үзэгчтэй охиндаа сайхан харуулахад за цэнхэр оттой үхэдтэй том хурмөр бол одоо Доннуун бүсийн уралдаан айргийн дөрөв турталсан Төв аймгийн алтан болог сумын яач за чагдарч үеийн хурдан хурмөр гараад ирсэн уршилтаа Доннуун бүсийн уралдаан түрүү мөнгөний турталсан Доннуун аймгийн хол сумын аймгийн алдарт яач жаргал сайхны эрдэнэ төгсийн хурдан хурмөр мөн одоо дээгүүрхэн гараад ирсэн уршилж харагдаж байна. Монгол Эмнэлэг спорт уяжтын холбооны ерөнхийлөгч Монгол улсын мандат байж Мигэмби инколтын байцны хэрмэр гарч ирсэн бол цаатаар нь цагаан утастай үхэдтэй сайхан бормор Ховд аймгийн Чандман сумын Монгол улсын алдарт яач Бачолооны өрөөтийн хурдан бормор гарч ирсэн байна. Төв аймгийн Борон нур сумын яач Мөнх төмрийн сайн заяагийн хурдан холмор харагдаад өнгөрлөө. Гиндийн юм бацаахан хөвлгааны хурдан зэрдмэр арын хэдмэрнийхэн өнгөн дээр гарч ирсэн байна. Энэ наатаар цэнхэр утастай үхэдтэй сайхан зэрдмэр өнгөрсөн жил их хурд уралдаанд айргаараар хурдлаад зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдаж Орон аймгийн байр цэнгэл наатан түрүү мөгнөд хурдлаж байсан Завхан аймгийн баян дэсмийн элбэгийн нэр жирэгчаагийн хурдан хурмар гарч ирсэн. Наатад нар саран намгтай сайхан зэрдмэр гараад ирсэн байгаа. Завхан аймгийн тосон цэнгэл сумын Монгол улсын мандат байж Төмөр Баатарын алдархын хурдан зэрдмэр гарч ирсэн байна. За мөн одоо Төв аймгийн баян жиргэлэн сумын Тэрнэржийн мөнгөрдний хурдан хэрмэр мэлэн дээгүүрхэн гарч ирсэн бол Монгол улсын мандат байж Тавгийн мөдмөнгийн хурдан зэрдмэр арын хэдмэрнийхэн өнгөн дээр байна. Багнуурын бүсийн уралдаанд өнөө жил түрүү мөгнөд хурдалсан Өвөрхөн аймгийн хар хорон сумын яач Занудрын бат үерийн хурдан хэрмэр мэлэн дээгүүрхэн гарч ирсэн уршилж харагдлаа. Энэ хэдмэрнийхэн өнгөн дээр Улаанбаатар хотын хан уулдургийн яач Мөнгө сайхны хурдан бормор гарч ирсэн уршилдаа. Багнуурын бүсийн уралдаанд 11 дурталсан хурдан борморыг Монгол улсын тодмондоо Самиа зэрэнгийн үеийн төрсөндөө Наран бат одоо үеж урдлуулж байгаа. За үзүүрийн мөрдүүдийг ахаад одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулна. Хийн дээр бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яач өлзий үеийн хөдөр ханга хурдан загалмар энэ хэдмэрний хамгийн ардаад нь Говьсөнбөр аймгийн Сүмбэр сумын Цайдны хөндийгөр нутагта Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яач Сэдвийн хичрэлийн төлөө хурмар гараад ирсэн байгаа. За мөн одоо арын мөрдийнхэн өнгөн дээр Төв аймгийн дэдгэр хаан сумын яач Шарвын мөнгөн шигээ хурдан ногоомор гарч ирсэн. Соёлын үрээ онцгой хурдан байсан да улсын хөрс ингээд наадад хадуурчсан байгаа юм Төв аймгийн баян сумын Шардаваас орно гэдэг үний хоног гадуу түүний ардтал дээр нь Доннуу аймгийн хул сумын Монгол улсын алдарт яач Вандигийн бэр сайхны хоног хилтэй жонжин намагтай Доннуу аймгийн хул сумын аймгийн алдарт яач жаргал сайхны эрдэнэ төгсийн хурдан хурмар гарч ирсэн. Соёлын үрээ хөвчтэй холбооны 20 жилийн үед харагдаад өнгөрсөн жил говийн бүсэд амуу үзүүлээд өнөө жил говийн бүсэд төрүүлсэн ийм одоо хурдан мөр байгаа. Цээжнэтэй сайхан хэрмэр гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Завхан аймгийн тосон цэнгэл сумын Монгол улсын мандат байж Төмөр Баатарын алдархын хурдан хэрмэр байна. Өнгөн дээр нь Доннуу аймгийн хол сумын Монгол улсын хамгийн залуу алдарт яач Баяр сайхны лав гүчрийн үеж урдлуулж байгаа. Хөвсгөл аймгийн бүрэн дөг сумын яач Дугур сүрэнгийн утган лавгийн хишиг хөрөн гэдэг мөр гараад ирсэн. Өнөө жил одоо хотгойдын бүсийн уралдааныг хөтөлж уралдсаар байгаа 20-ын багцаагаар уралдсан ийм одоо хурдан мөр байгаа. За төрсөндөө хөрмөрөө өнгөрсөн жил төрийн наадам төрүүлээд өнөө жил одоо мөрөн зөөлөн Доннуугийн бүсийн уралдаан түрүү мөгнөд уралдсан байгаа. Цаадад нь өшөө өлгөөд байгаа зээрмөр бол одоо ардын хөсгөлийн 90 жилийн амбэр цэнгэл наадам мөрөн зөөлөн амуу хүзэн уралдаж байсан. Өвөрхөн аймгийн санд сумын аймгийн алдарт яач Сэрсэн амболтын хурдан зэрдмөрний төрсөндөө Өвөрхөн аймгийн Уян сумын аймгийн алдарт яач Баатарын Даваадуржийн хурдан зэрдмөрөө 14 оны Баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан шүтлэн үрээ одоо түрүү мөгнөд уралдаад өнгөрсөн жил улсын хөрс цэнгэл наадам мөрөн зөөлөн 6 дурлаад өнөө жил 6 настай хавчигмөр Өвөрхөн бүсийн уралдаанд айргийн давталсан байгаа. За түүний ардтал дээр Сүхбаатар аймгийн Баян дэдгэр сумын хоног гадуу Говьсөнбөр аймгийн жаргал сумын Намжилийн даваа нэмийн хурдан бормор гарч ирсэн байна. За 14 оны Галдан бишг тааны 370 жилийн Баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд морин зөөлөн амуу үзүүн дуртаад өнгөрсөн жил Алтан Баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд амуу үзүүн өнөө жил Багнуурын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айргийн урал тогтсон ийм одоо хурдан мөр байгаа. За энэ хэдмэрний хамгийн ардталд нь өлзий үеийн хөдөр ханга хурдан загалмар гарч ирсэн бол цаадалд нь онон мандаа унаган гадуу Монгол Эмнэлэг спорт уяжтын холбооны ерөнхийлөгч Мигэмби инколтын байцны хэрмэр байна. За өнгөний хэрмэрний ар дээр 3 дээр бол одоо Төв аймгийн дэдгэр хаан сумын Шарвын мөнгөн шигээ ногоомор гарч ирсэн бол Доннуу аймгийн хол сумын Монгол улсын алдарт яач Вандигийн бэр сайхны хурдан хөрөн натрагны дэд унаган хоёр хөрмөр нь хоёулан гараад ирсэн уршилж байна. Хөвсгөл аймгийн бүрэн дөг тусмын Дугур сүрэнгийн утган давгийн хишиг хөрмөр 6 настай авчигмөр байгаа. Цааталд нь одоо Доннуу аймгийн хол сумын аймгийн алдарт яач жаргал сайхны эрдэнэ төгсийн хурдан хөрмөр гараад ирсэн байгаа. Засгийн газрын бүсийн уралдаанд 1-2 харагдаад байгаа. Ийм одоо зартай хурдан төмөр ихэ. Өнөө жил одоо өмнө аймгийн бэр цэнгэл наадад мөн одоо амуу үзэн дурдсан. За өнгөний хэрмөр өнөөдрийн наадад арийнхаа мөрдөөс нэг 2 үүдэн хэмрээрээ тагаж хөдөлсөн бол Доннуу аймгийн хол сумын Монгол улсын алдарт яач Баяр сайхны лав гүчрийн үеж урдлуулж байгаа. Хөвсгөл аймгийн бүрэн дөг тусмын Дугур сүрэнгийн утган давгийн хурдан хавчиг хөрмөр айргийн 3 дээр айргийн 4 дээр Доннуу аймгийн хол сумын аймгийн алдарт яач жаргал сайхны эрдэнэ төгсийн хурдан хөрмөр говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд дурдсан. Цаадалд нь Өвөрхөн бүсийн уралдаанд амуу үзүүн дурдсан Төв аймгийн дэдгэр хаан сумын Шарвын мөнгөн шигээ хурдан ногоомор байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа зэрдмөр бол одоо Завхан аймгийн Яруу сумын хугуул Гиндэн живийн бат сайхан хөвлгааны хурдан зэрдмөр байна.
түүний ардал дээр мөн одоо завхан ангийн завхан мандалсан юу тэрэн дэржи мөнгөн хүйгийн хурдан бормор гарч ирсэн бол өнөө жил одоо засгийн газрын говийн өмсгийн хурдан мөрдийн уралдаан аман хүзэн дурдсан дондоо ангийн надаа цагсамын аман нус өвөрдөө орноттой ангийн алдарт яаж Хоёрбаатарын мөрөвдөрчийн 7 настай зэвд мөрөнд гарч ирсэн уушаалаа. Эцэг талаараа Дондоо аймгийн Хойв ухтаа сумын Монгол улсын алдарт үеэс тэрлэг баяр сайхан алдартын атом зургийн өгшөртэй ийм одоо хурдмар соёлын үрээ усыг хөрцөнгөд наатан аман хүзэн дурдлаа шанхын дэнжиг наатан түрүү магнад хурдаад уяашны холбооны 20 жилийн 6 турдалж байсан ийм одоо захтай хурдан дүмнэхээ өнөө жил одоо говийн өмсгийн хурдан мөрдийн уралдаан аман үзүүлсэн. Түүний ардал дээр Хойв ухтаа аймгийн бигэр сумын Монгол улсын мандаа савгийн бэлтүнгийн хурдан хөрмөр байна. За Төв аймгийн баян жаргалан сумын Ордгио компани захад Батчрын саран хүүгийн хурдан хээр алдсамар Багнуурын өмсгийн уралдаан дурдачаад давхар ягаар өнөөдрийн нааданд одоо мэдэн дээгүүрхэн гарч ирсэн уушаалаа. Мөн одоо Багнуурын өмсгийн уралдаан тархин дуралдаад байсан. Төв аймгийн баян жаргалан сумын Тэрэн дэржи мөнгөрдний хурдан хээрмар гараад ирсэн байна. За Автомобилийн Батхуугийн хурдан саардмар энэ одоо уршилаад харагдаж байна. Мөн одоо Улаанбаатар хотын хэн уулдргийн уяач мөнгө сайхны хурдан бормор гараад ирсэн уушаалаа. Багнуурын өмсгийн уралдаан 11 дурдсан бормор хөнгөн дээрийн шар утастай үхэдтэй хүрмөр гараад ирсэн байгаа. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Сингэлийн их төвшин гэдэг залуугийн хойж ордуулж байгаа Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын яаж Даннин зөрнгийн аваад уржи хурдан дээлмар гарч ирсэн байна. Арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр улсын хөрцөнгөл наатан намын хөдөн дуртасан Дорн аймгийн Дашвалбар сумын Дашчивын унаган адуу Төв аймгийн Эрдэнэ сан сумын мөрөн спорт вэстинг холбооны дэргүүн Нямзрынгийн мөхсөргийн хурдан холмор гарч ирсэн байна. Дондоо аймгийн дэрэн сумын Бүр Утрын Батэрдэн гэдэг залуу хойж ордуулж байгаа. Наатад нь одоо Элбигийн дөржрэгчаагийн хурдан хөрмөр өнгөрсөн жил Дорн аймгийн барьсангад наатан төрүүлээд их хурдад айргийн ярахнаар удлаа зүүн бүсийн дэншиг наатан одоо 6 турдалж байсан санагдаж байна. Ахаан ардалд нь Завхан аймгийн Тусан цэнгэл сумын Монгол улсын мандаа Төмөрбаатарын алдархын хурдан хүрмэр гарч ирсэн байна. Мөн одоо Дорноо аймгийн их эд сумын Монгол улсын алдарт Тогтхуйнгийн Даазрынгийн Энкотын хурдан халдмар гарч ирсэн бол Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын дод мандаа Дасцэггүй нөвдөржийн хурдан шар халдмараас одоо харагдаад өнгөрдөө. Энэ хоёр мөрнийхэн өнгөн дээр Улаанбаатар хотын хан уулдргийн байж мөнгө сайхны хурдан бормор ийгээд за сумын азрынгийн Наранбат уйж хурдлуулж байгаа. За Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Даннин зөрнгийн аваад уржийн дээрмэр харагдаад өнгөрдөө. За Улсын бүсийн дөрөв магна Багнуурын бүсийн уралдааны түрүү магна хоёр хээрмөр хоёулаа холбоотой уршиж байна. Заамбрын хээрмөр бүтээлийн мэрэгчдийн хээрмөр 2. За энэ хурдмөрнийхэн өнгөн дээр Хэндэн юмын бат сайхан хувилгааны хурдан зээлмөр нь одоо гараад ирсэн уршиж байгаа. За энэ эднэмэрний хамгийн ардалтан Сүхбаатар аймгийн Жавтан Жаргамрын спорт вэстинг холбооны нарийн бичгийн дарга Өлзөөрийн хөдрангаа хурдан лагалмар Дондоо ятаатгийн Хоёрбаатарын мөрөвдөржийн хурдан зайлмар Хөвсгөл аймгийн мөрөн сумын зориг сайхны тулгын хурдан хээрмэр хамгийн ардалт нь байна. Өнөө жил одоо Төв аймгийн Баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан түрүү магна дурдсан. За Батчрын саран хүүгийн хурдан хээр алдсамарын одоо уршиж уралдах нэ. Төв аймгийн нэрийн жилийн Төв бүсийн хурдан мөрдийн уралдаанд 13 онд харагдаад Монголын үндэсний хурдан мөрдийн уралдааны дэлхийн дэдгэнсэн хэмжээнд бүртгүүлэх 4249-ийн их насны мөрдийн уралдааны төвийн бүстэй бол одоо айрагдж үзсэн. Ийм одоо зартай хурдан дүмнэхээ Төв аймгийн баян жаргалан сумын Должингийн бэр сайхны унаган адуу байгаа. За Төв аймгийн алтан болог сумын Батмөнгийн шагдарч буй хурдан хөрмөр Дондоо өмсгийн уралдаан өнөө жил айргийн дөрөв дурдсан. Анхны ус одоо Монголын спорт вэстинг холбооны 20 жилийн өн барьсангад нааданд айрагдж байсан 13 он Төв аймгийн 90 жилийн хязгаарлан үрэ айрагдж байсан. Ийм одоо хурданмөр байна. Наадад нь одоо Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын аймгийн алдарт үе Тэдвийн их жаргалын толио хөрмөр өнгөрсөн жил засгийн газрын говийн өмсгийн хурдан мөрдийн уралдаанд айргийн уруу дурлаад өнөө жил 6 настай хавчмөр аймгийнхаа нааданд намын үзэн дурдсан. Өнгөн дээр нь баяр сайхан алдартын одоо уйж хурдлуулж байгаа. Хав гэтрийн уйж хурдлуулж байгаа. Хөвсгөл аймгийн мөрөнд төгсөн үе Дугуйсрынгийн утган давгийн хурдан хишиг хөрмөр гарч ирсэн бол Шарвын мөнгөн шигээ хурдан ногоомор арын хэдэн мөрний өнгөн дээр юм аа. За ингээд Монголын үндэсний хурдан мөрдийн уралдааны дэлхийн дэдгэнсэн хэмжээнд бүртгүүлсэний 4 жилийн Монголын уяачны их баяр цэнгэл наадмын хурдан ихэнсний мөрдийн уралдааныг Говь Алтай аймгийн Шаргал сумын уяач Намжилын Навааны хурдан бормор одоо сэрэгхэн сайхан гарч хөдөлжээ. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Ширээтийн цагаан адууны угшaalтай хурдан бормор засгийн газрын бүсийн уралдаанд 3 байрагдаад байгаа юм зартайхан хурдан дүмнэхээ. Өнөөдөр одоо газар тоглорсон 74 хурдан дүмэн өхөөдийг холхон сайхан гарч хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байгаа. За давхлыг нь одоо нэг харсан хүн эргээд амтахгүй яхан аргагүй өрмөц системээр одоо Намжилын Навааны хурдан бормор юм байна. За түүний ардалтай Төв аймгийн баян сумын Даваасрынгийн унаган адуу Төв аймгийн дэлгэр хаан сумын Шарвын мөнгөн шигээ хурдан ногоомор за мөнгөн шигээ уяаж өнөө жил одоо Дөнжин гавь урдуулалтанд хүрмөр нь одоо амын үзүүн дурдсан зүүн бүсийн дэшиг нааданд хүрмөр нь дөрүүлээд энэ ногоомор өргөн аймгийн бүсийн уралдаанд амын үзүүн дурдсан байгаа. Түүний ардалтай Дундгын бүсийн уралдаанд түрүү мөнгөний дурдсан. Дундгын аймгийн хул сумын Монгол улсын алдарт уяаж Мандагийн бэр сайхны унаган адуу Дундгын аймгийн хул сумын Жаргал сайхны Эрдэнэ төгсгийн хурдан хүрмөр гараад ирсэн. Өнгөрсөн жил говийн бүсэд амын үзүүлээд өнөө жил одоо говийн бүсэд төрүүлсэн. Соёлын говьчтой холбооны 20 жилийн айрагдж байсан. За түүний ардалаар өнөө жил одоо өргөн аймгийн бүсийн уралдаанд айргийн давд дурдсан уян сумын аймгийн алдарт уяаж Баатрин Наваад уржийн хурдан зээлмар
гараад ирсэн. Энэ бол одоо Хүрэн аймгийн Самцмын аймгийн алдартай Тэрсэнгийн амбалт явна одоо шүтлэнгүрээ баруун бүсийн шиг наадам төрүүлсэн. Өнгөрсөн жил улсад 6 дурталсан. Түүний заавлаар нь Дундуу аймгийн Хулцмын Монгол улсын алдартай байж баяр сайхны тав хүчрээ хөгжүүлж байгаа Хөвсгөл аймгийн мөрөнд төгсөмний байж Уурсрангийн утган давгийн хордон өрөмөр түүний ардалтаар мөн одоо тав хүчрээ алдартай хөгжүүлж байгаа Төв аймгийн алтан болгосмын Батмөнгийн Батгуугийн хордон хүрмөр засгийн газрын бүсийн уралдаанд 3 яригдаад байгаа Сүхбаатар аймгийн Асгат сумын Сүрнэгийн унаган авто юм байм за Батчийн сарын хүүгийн хордон хэрмөр үзүүрийн хэдэн мөрөн дээр очиод нийлэх шиг боллоо. За 2006 онд одоо Төв аймгийн Бэрзэнгэл наадам таах төрүүлж үзсэн юм одоо хордон мөр байгаа засгийн газрын бүсийн уралдаанд 2 яригдсан. Өнөө жил одоо Багнуурын бүсийн уралдаанд 7 дурдсан. За Тавгийн Батмөнгийн хордон хүрмөр наадалт нь байна. Монголын мөрөн спорт уяжлын холбооны ерөнхийлөгч Мигомби Инколтын хордон хэрмөр нь одоо энэ хэдмөрний өнгөн дээр байгаа. Уяжлын холбооны 20 жилийн өн Бэрзэнгэл наадам одоо Дундун Ядаачийн Хоёбаатарын мөрөгдөрчийн хордон зээл мөртөө холбож ирж үзсэн байгаа юм. 6-7-гоор за Хязаалангүрийн улсын Бэрзэнгэл наадамд айрагдсан Дүнжин гарын урдуралтаар хавчигмөр айрыг ярахнаар удаас ийм одоо хордон мөр байгаа. За Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Яргай цэдний хөндөгөр нутагтай аймгийн алдарт байж улсын сайн малчин Тэдвийн их жаргалын толио хөрөн гэдэг мөр энэ наадамд гараад ирсэн. Үзүүрийн гурав мөрний цаадаад Сүхбаатар аймгийн Төмөн зүг сумын Монгол улсын тодмонтой Сайрын сүрэнгийн төмөр өчрийн унган одоо Хөвсгөл аймгийн мөрөн сумын Зориг сайхны толгойн хордон хэрмөр байна. За Дундуу аймгийн Атаа зүг сумын Монгол улсын алдарт бай Дулам нивэн дэвшлэг агсны ажгүй Хөрөвдөрчийн хордон зэрдмөр орж ирсэн байна. За Уулсын галаагийн хордон хэрмөр энэ наадлаар нь ороод ирсэн уршилж байгаа. Өнөө жил одоо Хөвсгөл аймаг зохион байгуулагдсан Дэлтэй зэнхрийн урд хаврын бүсийн хордон мөрдийн уралдаанд 6 дурдлаад 15-нд Булган хангай бүсийн уралдаанд мөн одоо мөрөн зөөлөн 6 дурдалж байсан хордон хэрмэр гараад ирсэн байгаа. За энэ нөгөө Зааврын Бадуурийн хордон хэрмэр одоо энэ Арын хэдмэрний өнгөн дээр юм аа. Өнөө жил одоо Багнуурын бүсийн уралдаанд түрүү мөгнөд дурдсан Хөвсгөл аймаг зохион байгуулагдсан Дэлтэй зэнхрийн хордон уралдаанд төрүүлсэн Дүнжин гарав дайрагдсан мөрөн зөөлөн улсад дайрагдж байсан бүтээлийн мэр зөвхөн хордон хэрмэр улсын нэг шиг наадам төрүүлчихэд давхар гараж уралдаж байгаа Арын хэдмэрний өнгөн дээр Зориг сайхны толгойн хордон хэрмэр энэ одоо гараад ирсэн байгаа. За говьос гарч ирсэн мөрдөө Сайрын сүрэнгийн төмөр өчр тод мандагийн хоногн адуу Дундуугийн Адаацгийн Ундрах хөлций гэдэг залуугаар одоо тамжиж гарч ирсэн юм одоо хордон мөр юм байгаа юм. За энэ нөгөө Монголын мөрөн спорт уяжлын холбооны ерөнхийлөгч Монгол улсын мандаа байж Мигомби Инколтын байцны хэр гэдэг мөрийг Монгол улсын тод мандаа байж Хононгийн Батүдэг өчр тоож байгаа. Дундуу аймгийн Адаацгийн сумын Аман ус өвөр дуур нутагтай аймгийн алдарт байж Хоёбаатарын мөрөгдөрчийн хордон зэрдмөр за Говийн бүсийн хордон мөрдийн уралдаанд аман үзүүн дурталчаад давхруугаар оролдож байгаа. За Баатрин Даваадөрчийн хордон зэрдмөр энэ гараад ирсэн байгаа. Мөн одоо Монгол улсын тод мандаа байж Хононгийн Батүдэг уяа салгааг дараалж байгаа. Өрөнгөн бүсийн уралдаанд айргийн давдурталсан. За өнгөний одоо 5-ын өнгөн дээр Төв аймгийн Дэлгэр хаан сумын Шарвын мөнгөн шигээ хордон ногоомор гараад иржээ. Түүний ярдтал дээр Дундуу аймгийн Хулц сумын ясарсан 3 хүрмөр гурвуудан гараад ирсэн байгаа. Хулц сумын Монгол улсын алдарт байж Мэндээгийн бэр сайхны хоногн 2 хүрмөр нь гараад ирсэн байна. За эцэг нэгтээ 2 мөр 2 дан одоо өнгөн дээр нь байгаа. Өнгөнийхэн жижигхэн хүрмөрөд өнгөрсөн жил Говийн бүсийн хордон мөрдийн уралдаанд ам үзүүлээд өнөө жил одоо түрүү мөгнөд хурдсан Дундуу аймгийн Хулц сумын аймгийн алдарт байж Жаргал сайхны Эрдэнэтгсийн хурдан хүрмөрөө Эрдэнэтгс гэдэг залуу өнөө жил улсын Бэрзэнгэл наадам шарга шүтлэн одоо яригдуулсан байгаа. Наадлынхын жижигхэн хүрмөрөд одоо Хөвсгөл аймгийн мөрөнд төгсөмийн Дугур сүрэнгийн утган давгийн хордон хүрмөр. За энэ хүрмөрний төрсөн ахын өнгөрсөн жил Говийн бүсийн хордон мөрдийн уралдаанд азраг ам үзүүлсэн төрсөн дөө төр төрүүлээд Говийн бүсэд айрагдаад өнөө жил дахиад одоо төрсөн дөө хүрмөрөө Говийн бүсийн хордон мөрдийн уралдаанд түрүү мөгнөд хурдсан мөрөн зөөлөн түрүү мөгнөд хурдсан ахиад төрсөн дөө шүтлэн хүрмөрөө одоо хол төрүүлж ирж байгаа тугны гадуураараа ивсэн байгаа юм. За аргагүй одоо үе удмаараа хордон байгаа. Их талдаан Төв аймгийн Баянцаан сумын Баушхан адууны өгшөлтэй эцэг талдаан бол одоо Монгол улсын алдарт бай Цэрэн дэшин Жимбал сүрэнгийн хандгай хөрөнгө азарганы төл Шанхын наадамд 2 төрүүлсэн хурдан хөрөнгө азарганыхын төлөө. За хамгийн ардталд нь Төв аймгийн Алтан булаг сумын байж Батмөнгийн шагдарч хордон хүрмөр гараад ирсэн байгаа. Засгийн газрын Говийн бүсийн хордон мөрдийн уралдаанд айргийн дөрөв дурдачаад давхруу гараж уралдаж байгаа. За Дундуу аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны давг өчрөө уралдаж байгаа. За өнгөний урморч өнөөдрийн наадамд одоо зүгтаасан хэвээр юм аа. За энэ бурмор одоо аргагүй одоо хордон мөрөд 14 онд Ховд аймаг зохион байгуулагдсан Галтан мушиг дааны мэндэлсний 370 жилийн өн Бэрзэнгэл наадамд морин зөөлөн ам үзүүн дуртаад өнгөрсөн жил Говьат аймаг зохион байгуулагдсан засгийн газрын баруун бүсийн хордон мөрдийн уралдаанд мөн ам үзүүн дуртаасан хэдхэн хоногийн өмнө Багнуур дүүрэг зохион байгуулагдсан хангарт 2010 одоо засгийн газрын Төвийн бүсийн хордон мөрдийн уралдаанд олон одоо эрлээс зөвхөн мөртөө уралдаж энэ тэнцвхэн одоо сайхан уралцаар байгаа айргийн уралдаас ийм одоо завтайхан хордон дөмнөх өнөөдөр нөгөө наадмыг одоо хол сайхан гарч өдөлсөн байна. Ам хүзүүн дээр нь Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяа Шарвын мөнгөн шигээ хордон ногооморыг нийслэлийн Багангай дүүргийн Монгол улсын алдарт байж Хамбаатарын буян дөгтөг одоо уйж урдуулж байгаа. Өнгөрсөн жил хөрмөрийг нь их хурдад төрүүлсэн зүүн бүсэд төрүүлсэн. Өнөө жил одоо хөрмөр дүнжид төрүүлээд зүүн бүсэд төрүүлсэн байгаа. Энэ ногоомор өрөнгөд ам үзүүлсэн. Түүний ардтал дээр нь Монгол рийг Бэрзэнгэл наадамд дөрвөн үеэр аригдуулсан. Нэр юугийн доноодон галын Батмөр байхны удмын хүн Ордгоо компани захирал Батчрын сарын хүүгийн урдан хийрэлсэн маргараад ирсэн байгаа. 13 он Төв аймгийн гэрэнжилээд аригдсан. Генси уралдаанд Төвийн бүстэй аригдаж байсан. За Жаргал сайхны Эрдэнэтгсийн хордон хөрмөр. За Хөвсгөл аймгийн бүрэн дөгтөг сумын Дугур сүрэнгийн утган давгийн хордон хүрмөр одоо нэг эцэгтэй 2 мөр байгаа.
За нэг эцэгтэн дээр одоо төрсөн эгчдүү хоёрын одоо төл ийм одоо хурдмөр байгаа. Энэ хоёр хурдмөрний их нь бол одоо эгчдүүс гүнүүд байт юм байгаа юм. За ингээд аргагүй бас одоо адууны удам мөкшил гэдэг одоо айхтар одоо байдаг гэдгийг энэ хоёр хурдмөр батлан харуулж байна. Монгол улсын алдарт байгаад Дунд аймгийн хувь сумын Бандагийн мэр сайхны хэлтэй жонжин намагтай хурдан хүрэн адуунууд нь халахын наадмын дэвжэн дээр нь хоёр зурлаж байгаа гэдгийг бас л одоо батлан харуулад байгаа. Амжилтын давааны хурдан мормор одоо хөлж яхан саарсан бол Дунд аймгийн гадаа зэг сумын Бутгийн шин зуудын хонгороор нутагтай Монгол улсын алдарт байгаад Дуламжийн дэвшлэг агсны ачгүй аймгийн алдарт байж Хоёватрын бүрдэрчийн дээрдмөр орж ирсэн байна. Улсын нэн шиг наадам түрүү мөнгөд ордолсон бүтээл компани захирал Монгол улсын алдарт байж гомживэн мэр зөвхөн хурдан хүрэн хээрмэр одоо ороод ирсэн байна. Өнгөн дээр нь Мигомби инколтын байцны хээрмэр. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын өнөг гадаа амжилтын давааны бормор хөтөлсөөр угаад одоо хойшилсан бол Дунд аймгийн гадаа зэг сумын аман ус өвөр нутагтай Хоёватрын бүрдэрчийн дээрдмөр улсын хөрийн зангал наадам морин зөөлөн аман хөтөн дуртай говшин готрүүлэр холбооны 6 дуртаж байсан. Өнөө жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хөтөн дурталсан. За эцэг далаараа Дунд аймгийн говь хутаа сумын Монгол улсын алдарт байж Төмөн олондоо тэрлэг хэмнэн алдарсан амжилтын мэр сайхны адууны угшаалтай хамгийн ардалтан Сүхбаатар аймгийн Асгат сумын Сүрнэгийн өнөг гадаа Төв аймгийн Алтан болог сумын яаж Батмангийн шагдарч буй хурдан хүрэн гараад ирсэн байгаа. Уяжлын холбооны 20 жилийн ойд одоо их насны мөр айргийн дөрөв дурталсан Төв аймгийн 90 жилийн төвийн бүсэд хязгаарлан мөрэ айргийн 3 дурталж байсан. Өнөө жил одоо говийн бүсэд айргийн дөрөв дурталсан шинэ 8 настай идэрхэн мөр байгаа. За өнгөлөө дугаа шарвын мөнгөн шага хурдан ногоомор 7 настай мөрөө энэ бол одоо Төв аймгийн Баян сумын уяаж Таван сүрэнгийн өнөг гадаа ам үзүүн дээр яваад хэр хатсан мөр өнөө жил одоо 13 настай авраг мөртөө идэрхэн одоо мөртөөтэй энэ тэнцүүхэн сайхан оролдож байгаа Төв аймгийн Баян сумын Должингийн мэр сайхны өнөг гадаа Батчрын сарангуу гэдэг уяаж бас л одоо энэ боржин тооны урд талд одоо хурдан хурдуулаг мөртөө сайн ууж хурдлуулан дөрвөн үеийн нэртүүяж гэдэг юм бол одоо батлан харуулж байгаа. Энэ хэрмэр нь одоо засгийн газрын бүсийн уралдаанд 2 айрагдсан хурдан хүрэн газаргаа шүтлэн насанд нь одоо намын гэгэнд айрагдуулж байдаг. За ер нь одоо засгийн газрын бүсийн уралдаанаас олон сайхан айрагд руу урдж яваа. Ийм удамтай сайн уяаж бол одоо Төв аймгийн Баян сумын Батчрын сарангуу байгаа. Айргийн урд дээр Дунд аймгийн Атаас сумын Хоёватрын бүрдэрчийн хурдан зайлмар айргийн дөрөв дээр Дунд аймгийн Хул сумын Монгол улсын алдарт байж Бандагийн мэр сайхны өнөг гадаа түүний хөө Монгол улсын хамгийн залуу алдарт байж тав хүчлийн үйлчилж байгаа Хөвсгөл аймгийн мөрөнд дэх сумын Товор сүрэнгийн нутгийн логийн хурдан хүрэн маргаж ирсэн байгаа. За өнгөний хурдан мар аяхан амиртаас жаахан зэрэгэн болсон өнөөдрийн наадамд 1 номертэй амарсан Төв аймгийн дэлгэр хаан сумын шарвын мөнгөн шага хурдан ногооморыг Монгол улсын алдарт байж Хамбаатарын буян нутаг үйлчилж байгаа. За аргагүй бас одоо мандай вакцины шав гэдэг одоо ингээд мадаггүй сайн үйж байна. Монгол улсын мандай уяаж хондгийн оюун бэлэг агсны гарын шав Монгол улсын алдарт байж Хамбаатарын буян нутаг үйлчилж байгаа шарвын мөнгөн шага хурдан ногоомор өргөн амсын уралдаан өнөөж ам хөзөн дурталсан. За Монгол улсын алдарт байж баяр сайхны тав хүчлийн үйлчилж байгаа хоёр хөрөмөр нь хоёулаа одоо энэ хамгийн ардтал гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн мөрөнд дэх сумын Товор сүрэнгийн нутгийн логийн хурдан хүрэн маргаж ирсэн бол Төв аймгийн Алтан болог сумын байж Батмангийн шагдарч буй хурдан хүрэн мөрөн өнгөн дээр өнөө жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдсан юм одоо хурдан мөр байгаа. За баяр сайхны тав хүчрэг гэдэг залуу говийн бүсийн нэн шиг нааданд унган хоёр мөрөн бол одоо айрагдуулсан байгаа. Унган хоёр мөрөө айрагдуулаад Батмангийн шагдарч буй хүрэн мөрийг мөн одоо айрагдуулсан. Энэ одоо ахаад унган хүрэн мөрөн өршлээд байгаа. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөнгөд дурдсан Дунд аймгийн Хул сумын аймгийн алдарт байж Жаргал сайхны эрдэнэ төгсөй хурдан хүрэн мөрөө өнөө жил өмнө аймгийн бэр зангал нааданд ам хөзүүлсэн говийн бүсэд төрүүлсэн өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд ам хөзүүн дурдсан Дунд аймгийн бэр зангал нааданд төрүүлсэн морин зөөлөн одоо дундгууд ам хөзүүлээд холбооны 20 жилийн бэр зангал нааданд мөн одоо айрагдаж байсан ийм одоо захтай хурдан дүмнэхээ. За ингээд игнэсний мөрдийн уралдааны өнгөн дээр сайхан гараад ирсэн бол шарвын мөнгөн шага хурдан ногоомортой холбож аваад урьдчилнаа. Төв аймгийн Баян сумын Даваа сүрэнгийн өнөг гадаа Төв аймгийн дэлгэр хаан сумын шарвын мөнгөн шага бол одоо аргагүй их насны үнэтэй сайн уяаж юм аа. Айргийн дөрөв дээр Батчрын сарангуугийн хурдан хээр хатсан мар гараад ирсэн урьдчилж байгаа. За авра гадуу гэдгийг баталж одоо буйртай хурдан дүмнийг идэрхэн хурдан хөлгөөтэй энд зүүхэн сайхан уралдаж байна. За Хөвсгөл аймгийн мөрөнд дэх сумын Дугур сүрэнгийн нутгийн логийн хурдан хавчиг хүрэн мөрөнд гараад ирсэн урьдчилж байгаа. За даян дээр хин шитэндээ мэрэгэн бөөгийн загвартай далайн ээжийн давлгаанда дэлтэй зэнхрийн дүрлэгтэй Хөвсгөл нутгийн зан бол одоо сүүлийн үед аргагүй одоо одоохон сайхан наадаж байгаа. За урсгалан дэлгэр мөрөн уянган дэлтэй зэнхэр болсон одоо оргилн бүрэн хан болсон хоймор нутгийн зан болон уяачны холбооны 22 жилийн бэр зэнгэл нааданд хавчиг хүрэмэр айрагдахад одоо тун зөөгөн хөрмөлдөжээ. Батчрын сарангуугийн хурдан хэрмэр айргийн дөрөв дээр байгаа шарвын мөнгөн шага хурдан ногоомор айргийн урд дээр гараад ирсэн байгаа. Өнгөн дээр Дунд аймгийн Атаа зэг сумын аймгийн алдарт байж Хоёватрын бүрдэрчийн хурдан зайлмар гарч ирсэн бол Дунд аймгийн Хул сумын аймгийн алдарт байж Жаргал сайхны эрдэнэ төгсөй хурдан хүрэмэр ам хөзүүн дээр нь байгаа юм байна. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны түрүү ам хөзүү ирэмэр хоёулаа одоо холбоотой орж ирсэн өнгөний хурдан мөр гурвуулан байгаа. Говийн бүсэд түрүү ам хөзүүн дурдсан хоёр зэрлэмэр мөн одоо өрөнгөн бүсийн уралдааны ам хөзүү шарвын мөнгөн шага хурдан ногоомор гурвуул одоо холбоотой орж ирсэн. За хамгийн баруун гардалд нь говийн бүсэд ам хөзүүн дурдсан
Хоёуг атын мөрөв дөрчин зэрд мөрван артат дээр нунд ганди холцмын Монгол улсын алдарт байж вэндэгэн бэр сайхны хонхон атуу жаргал сайхны эрдэнэсийн хөрөмөр шарвын мөнгөн шигэ хурдан ногоомор үзүүр дээр ирэж явах одоо буруу дэшегээ дайлах юмда хөрөнгөн бүсийн урагтаа бас одоо дайлж яваад ам өдөн дуртасан ингээ жаргал сайхны эрдэнэсийн хөрөмөр түрүү магнад дуртаж дундуу ятаасгийн хоёуг атын мөрөв дөрчин зэрд мөр айргийн мөрөв шарвын мөнгөн шигэ хурдан ногоомор айргийн дээр дуртадлаа харахгүй одоо шигшмэн хурдан өмнө иход хуран жуусан гэдэг нь эндээс одоо батлагдан харагдах шиг боллоо. Төвэнгийн манжиргадан сумын уяач Батчрын зан хүүгийн хурдан хэр алсамар аргагүй одоо авраг атуу гэдгийг баталж өнөөдөр айргийн дөрөв дурталдаа. Төвсгөл ангийн мөрөнд тусамын дуурсрангийн утган давгийн хөрөмөрийг Монгол улсын алдарт байж баяр сайхны тав хүчрээ үжирднуудан айргийн тав мөн одоо тав хүчрийн үжирдуусан Төвэнгийн алтан бодог сумын уяач Батмгийн шиг даражгийн хөрөмөр 6 Улсын нэншиг наадам түрүү мөнгөд дурталсан Монгол улсын алдарт байж хомжмын мэрзэгтэй хурдан хэрмэр 7 За мөн одоо Говьалтай аймгийн бигэр сумын Монгол улсын маллаа тавгийн Батмөнгийн хурдан хөрөмөр 8 За аймгийн алдарт байж Өвөрхангай аймгийн оюун сумын Баатрин даваа дөрчин зэрдмөр Өвөрхангай дайргийн тав дурталсан өнөөдөр 9 дурталлаа За Мигэмби Инкол мандагийн байцны хэрмэр 10 дурталлаа Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дамнилрынгийн аваа дөрчин хурдан зэрдмөр 11 Монгол улсын алдарт байж Батчлооны ерөөсийн хурдан бормор 11 дурталсан шиг боллоо Халдан мөрөн нөөжид улсын нэншиг наадамд одоо хайрагдсан байгаа ерөөс алдартын За ингээд энэ Хөвсгөл аймгийн мөрөн сумын Зориг сайхны толгын хурдан хэрмэр 12 орж ирж байна. Улсын наадамд намын үзэн дурталсан Мөнгө цэргийн хурдан улмар 13, Намжлын навааны хурдан бормор 14, за мөн одоо Тавхан аймгийн Цэрнэржийн мөнгөн үеийн хурдан бормор 15. За Сөөсөг ингэчргалын хурдан хэрмэр хүрэммөр одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Мөнгөртний хурдан хэрмэр бас нэлээд дээгүүрхэн орох шиг боллоо. Төв аймгийн борон урсам яаш мөнгө төмрийн сайн заяагийн хурдан холмор орж ирлээ. Ахиадны холмор ороод ирэх шиг боллоо. За арын мөрдүүд энэ нөгөө гиндэн юуны бацаахан хувилгааны хурдан зэрдмөр өнөөдрийн наадмад 20-ийн багтаагаар орж ирэх шиг боллоо. За аргагүй одоо халахны хурдан өмнө их хуран жуулсан үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдав. За ерөөлтийн хурдан халдан гэдэг мөр ерөөсөө хурданаа баталж өнөөж улсын нэншигт айрагдсан бол энэ уралдаанд одоо 20-ийн багтаагаар орлоо. За өлзөөрийн өдөр ангаа хурдан загалмроос одоо нэлээд дээгүүрхэн орлоо. За Баянжирлангийн мөнгөртний хурдан Фермерс одоо 20 гаргаад орох шиг боллоо. Унн аймгийн цагаан дэрсэн хангин автар байж 30 гэрдээ хурдан саармар энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр орж иж харагдаж байна. Элбгийн нэр жирэгчаагийн хурдан зээрдмөр өнгөрсөн жил дорн дотрөөс их хурдад айрыг аргаар удаасан тодмондоо байж давгдэрчийн ширгамар орж ирлээ. За юуны өмнө Баяр хүргийн уяачтай холбооны 22 жилийн уяачтын мэрзэнгэл наадам 2 жилийн өмнө соёл өнгөр айрагжсэн бол 22 жилийн хойд нь одоо сайхан төрүүллээ тийм ээ сэтгэлээ бидэнтэй байна. За баярлалаа. Өнөөдөр уяачтай холбооны 22 жилийн хойд их мөрөнд төрүүлглээ. Говийн бүс төрүүлчихэд ирсэн. Аргагүй хордын тийм ээ. Манай Монгол улсын алдартай баяр сайхан ах юм бэлгэн өгсөн, харамгүй сайхан өгсөн хатан хордолжууд дүүнийх баярлж өгдөг шүү тий. За ингээ улс улсын наадмын одоо 2 4 2 харагдав. Тэглээ миний өрмөрч улс улсын наадам холбооны 20 жилийн хойд харагдаад нодны 56 настай мөр говийн бүс дамуузууд энэ жил говийн бүс төрүүлээ. Сая энэ дээр төрүүллээ. За шарвын мөнгөн шагаа байц. За Баяр хүргийн хурдан ногоомор ханган бүсэд хамаа үзүүлсэн өнөөдөр энэ холбооны хойдоос одоо сайхан айраглаа тийм ээ сэтгэлээ бидэнтэй байна. Оо сайхан байлгах. Өөрөө хэрэгцсэн наадам гэж мөгдөрөө сайхан шүү дээ тийм ээ. За ногооморны удам мөгшлийг сайхан яриад өгөхгүй юу? Энэ ногоомор Төв аймгийн Баян сумын Даваасан гэдэг хүн амнагат. Тэг яг эцэг их нь бол скватерс л ирсэн юм билээ. Тэгээ Баян их насаар аргагүй одоохон сайхан ааж байна тийм ээ. Хүрэммөрөөс одоо зүүн бүсэд дөрүүлээ ногоомор амаа үзүүлээ. Өнөөдрөөс одоо дахиад айрагдчих. Аа тэтгэл яах. Одоо хичнээн айраг болчих. Сайн мэдэхгүй л. 1 4 5 болсон баха. Баяр хүргийн холбооны 20 жилийн ам бэрзэнгэл наадам соёл үрээ 6 дурдж ирсэн бол өнөө жил одоо оюун бүстэй хамаа үзүүлээд энэ даван дээр сайхан айраглаа тийм ээ сэтгэлээ бидэнтэй болчихгүй юу? Сэтгэл өндөртэй байна. Өнөөдөр хамаа үзүүлээ. За зэрдмэр одоо оюун бүсээс хойш уралдааг. Уралдааг байлгаад ирлээ. Нийт амжилтуудыг сайхан яриад өгөөс томоохон наадмын. За улсад хамаа үзүү, говьшигын дөрөв, сая мандлахын урд хамаа үзүүлээд энэ дээрээ дахин хамаа үзлээ. Удам мөгшлөн. За удам эцэг баяр сангоон гадуу говьхтод Намжлын баяр сангоон. Их тол манай авна гадуу. Манай буурлын төл ихтэй. Тэгээ манай одоо 7 настай манай хавчиг мөр өнжиж байгаа энэ жил 7 настай мөр оруулж байна да. За дахин Баяр хүргийн олон сайхан наадамд одоо айрагдаад төрүүлгэж өвөөгийнхөө цолон дөрөөрэй. За баярлалаа. Баяр хүргийн Монголын уяачтын баяр наадамдаас одоо хэр халдсанаар сайхан уралдаж аргагүй хурднаа баталж өнөөдөр айрагдаад тийм ээ сэтгэлээ бидэнтэй болчихгүй. За баярлалаа. Өнөөдөр уяачтын баярын өдөр хэр халзамар маань айрагдлаа. Маш их баяртай байна. Тэгээд Монголынхаа нийт бүх уяачтай энэ сайхан баярын мэнд хүргэе. Тэгээ өшөө морин хурдан байх болтгоо гэж өрөөе дөө. За хэр халзамар хэдхэн өдрийн өмнө одоо Баган нуурын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд тархинд оролцоор байгаад айрыг арахнаар орж ижсэн. Өнөөдөр аргагүй тэнцлээ тийм ээ. Тийм. Сая Баган нуурын юуны төвийн бүсийн уралдаанд 7 олсон.
Тэгээ өнөөдөр давхар уяагараа тэгээд энд дайрагдсан. Баяртай байна. За хэр халзмар бол одоо Төв аймгийн 90 жилийн генсийн уралдаан ингээ олон том амжилттай мөрөө унган эзнийг нь одоо захаар. Тэгээ энэ мөр маань бол Төв аймгийн Баянжарлан сумын Далжингийн баяр сайхан гэдэг хүний унган адуу 2006 онд даагандаа над дээр ирсэн. Тэрнээс хойш одоо ер нь улсын бүсийн уралдаанд одоо 2 аригдсан. Генесийн уралдаанд аригдсан. Тийм амжилттай мөр. Ер нь бол нийтдээ бол 20-30-аад ариг төрүүл том жижиг наадмаас авчаад байгаа мөр доо. За дахин баярыг олон том наадмаас одоо харагдаад төрүүлгээрэй. За баярлалаа. Баяр хүргэе 2 жилийн өмнө одоо холбооны 20 жилийн 2 соёлын мөр одоо сайхан багтааж байлаа. Өнөөдөр одоо ахаад 2 их мөр одоо унган 2 мөр багтлаа шүү дээ тийм ээ. Сайхан байна. Хөрмөр маань төрүүллээ. Хөрмөр маань 5-аар орлоо. Бас нэг хөрмөр маань 6 алчглаа тий. Энэ жилийн хувьд одоо сайхан нааж байна да. Миний одоо энэ хоёр бол одоо хоёулаа хөрөө азганы төлөв байна. Дандаа энэ бол миний улсад хязгаарлан төрүүлсэн, оюун бусаа соёлын төрүүлсэн хөрмөрний хөрөөрөний төрсөн анхан байна. Тэгээд үнэхээр сайхан байна. Монголын морь спорт баяжтын холбоо энэ наадмын зохион байгуулж байгаа хүмүүсийнхэнд бүдээрэнд нь баярсан талзархнаа илэрхийлье. Та бүхэн сайхан наадараа гэж хүсээрээ. Хөрмөр энэ жил одоо хот хойдын бүсийн уралдааныг хөтөлж уралдаад байсан. Урд өмнөх амжилтуудыг сахаа яриад. За энэ баг битүү шухуу мордоо авчиг 6 настай. Нодны соёл үүрээ бас нэг баг саг наадмаар ганц нэг уралдсан. Тэгээд Хөвсгөл аймгийн бүрэн дэх тосомын дугар сүрэнгийн атхан лав гэж ахта. Энэ өнгөрдөг өвөл өгөөд тэгээ Хөвсгөлийн бүст очиж сайхан тархинд уралдаж угаад 10-20 доор орцсон. Тэгээд өнөөдөр сайхан аригтлаа баяртай байна. За энэ жилийн одоо отхон наадам баг одоо энэ болж байгаа шиг байна. Энэ жил одоо дахиад жил гарсаар улс үсгийн наадамд одоо амжилт одоо хэрхэн наадмаа тийм ээ. За улс үсгийн наадмаас нэг одоо нийлээд нэг 4 төрөө 10 дараг авч байна да. За дахин баяр үргээ унган хөлгүүдээ одоо улсын хөр зэнгэл наадамд олон удаа алтан жолоо өргөж удахгүй одоо аавтайгаа хамт мартны дээд залан төрөөрэй. За тэрэл Батар шиг танай телевизийн хамт таланд ажлын өндөр амжилтсан. Холбооны санаасаашдын дагуу зохион байгуулагдаж буй Уяаштын баяр 2010 онд Уртаа шандасны насны мөрдийн уралдаан аригдж төрүүлсэн хөлгөөний дэс арчир суусан уяачин рахой төрлөг нутгаар алтхан сонирдуулъя. Хотвагна тарган жолоо түрүүмагна түмнийхээ ундраагийн холбоо сумын уяач Жаргал сайхны дэкси хүрэн аван үтжарад үтжамын үтэн дундуангийн атацэг сумын уяач хүрдэрчин зэр расны хижалгүй зүтгэжаргийн гурав туангийн дэлгэр хасмын уяач мөнгөн шагаан хагам амгаадарын хүмүүжэргүүртна хулжаргийн дөрөв туангийн баян жиргэн сумын уяач саран хүүгийн Атуунин горат сэмрин дуларарын дав Хөвсгөл аймгийн бүрэн дохтөрсөн яаш Отхон лавгийн хүрэн Зандырбын саягийн ярал золын замылдыран Утсуга сунгул золын Сайхан чихийн солын золын Дөгрэн харнытты пармул золын Сайхан золын оттыл золын Тыррэг сайхан ди залыл золын
За инхо Монгол мөрийг дэлхийн дэдгэнсийн амжилтанд хүртгүүлсний 4 жилийн Монголын мөрөн спорт уяаштын холбооны дууг 22 жилийн Монголын уяаштын их баяр цэнгэл наатан боржин дооны евроталд өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж байна. За энэ цаг мөчид Монголын мөрөн спорт уяаштын холбооноос олгодог алтан газар мөнгөнгөө модар хунганы шагналыг эзэд нь гардуулан өгж баяр хүргэж байна. За энэ жилийн алтан газаргаар Монгол улсын дод малдаа байж гарамжуугаан бий болгосон Тогруу Балтар азаргаанд алтан азарганы шагналаар дуулан өглөө. Мөн одоо Монгол улсын алдар дээр тэрэн дэшин ямбал сүрэнгийн хандгай хөрөн азаргаанд Монголын мөрөн спорт уяаштын холбооны алтан азарганы шагналыг гардуулан өглөө. За үр төд нь одоо 4 одоо улс улсын нааданд хайрагдаад дөрүүлсэн ахаад одоо төлийн дэд олон хурдан хөдгүүд нь төр төмний их баяр цэнгэл нааданд хөдгийн алтан жолоо өргүүлж байгаа Монгол улсын алдар дээр тэрэн дэшин ямбал сүрэнгийн хандгай хөрөн азаргын хоо алтан азарганы шагналаа гардан авлаа. За мөн одоо Монгол улсын дод малдаа байж гарам зүйн шамдуйжвийн хурдан хэргөө 3 додон улс улсын нааданд хайрагдсан амжилтаар өнөө жилийн мөнгөн гүний шагналыг одоо гардан авч байна. За Монгол улсын малдаа байж амнын зүрэнгийн гарамжуу вакцины бий болгосон Тогруу Балтар азарга алтан азарга болсон Монгол улсын хамгийн залуу алдартай байж баяр сайхны лав гочрын хурдан одоо олон хурдан хөрөн адуунуудын их болсон хүрэн зэгэнгүү мөнгөн гүний шагналыг гардан авлаа. За энэ хөрөн гүний 5 нэр төлн улс улсын нааданд хайрагдаад дөрүүлээд байгаа. Сая одоо 5 дурсан хурдан хөрөмөр энэ одоо мөнгөн гүний эзэн хүрэн гүний одоо төл байлаа. За юуны өмнө баяр хүргэе. Өнөөдрөөс одоо энэ уяаштын баяр цэнгэл наадам өргөн дэлгэр зохион байгуулагдаж их насны мөрдийн уралдаанд хурдан хөрөмөр одоо хайрагдуулсан танд баяр хүргэе. Манай үзэгчд өөрийгөө танилцуулж сэтгэлдээ бидэнтэй хаваалцахгүй юу? За баярлалаа. Би Өсгөл аймгийн Бүрдэх сумын уугуул Дуурсангийн Отхон лав гэж байна. Бас мормал уяад 2-3 жил болж байна. Анхныхаа хайргийг авч байна. Их баяртай байна. Хурдан хөрөмөр өнөө жил одоо хоймор нутаг таны төрлөг нутагтаас одоо сайхан зарлуулж одоо уралдаад байсан. Өнөө жил одоо бас ер нь өнгөтэй сайхан наадаж байна тийм ээ. Хөрөмөрнийхөө удам мөгшил урдамнаг амжилтуудаас бас одоо яриад байна шүү дээ. Хөрөмбөр Өсгөлд очиж бүс дурлж байгаад өдөр дээр очиж жоохон хөлж авч байгаад унжсан. Тэгээ сая бүсэд нэг тавиад одоо энэ 3 дахь уралдаан болж байгаа. Тэгээд манай баярын унгаад байгаа. Манай тавгочор гойж хурдуулж байгаа. За унгаа эзэн Монгол улсын алдартай байж баяр сайхны лав гочор саядан баяр сайхан гээд аав хоёр алдартай яаж бас одоо сайхан нааж байна. Таны хөрөмөрний их хөрөнгөө бас одоо мөнгөнгөө боллоо шүү дээ тийм ээ. Харин тийм бэ нэг баяртай өөлөд болж байна. Баяртай байна. Бүгдээрээ бид нар баяр байцгааж байна да. За синхронлэгцээ үзэн суугаа нийт одоо Монголын ард түмэн тэр дундаа бас хоймор нутгийн зан олондоо сайхан баярын мэнд дэвшүүлдэг байна тийм ээ. За нутгийнхаа зан олонд баярын мэндийг хүргэе. Тэгээд бас нутгийнхаа уяачтай бас баярын мэндийг хүргье. Тэгээд уйсан бүхэн хурлаасаа гэж өрөөй. Төмний их entertainment үзүүлж байна. Адууны GPS байршил дамжуулагч. Адууныхаа байршлыг утсандаа мессежээр болон интернетээр хүлээн аваарай. 8811 3315. Монгол улсын дадмандаа яач Ононгийн Батүлэг 2016 оны шилдэг яач Монгол улсын алдартай яач баяр сайхны авгачир нар хүнд тэтгэлтэйгээр задан баярлуулж байна.
Монголын уяачдын ганц үлдийг Монголын морин спорт уяачдын холбооны тэргүүндэд ерөнхийлөгч Монгол улсын дадмандаа яаж тасцгийн навг дорж Монгол улсын дадмандаа яаж амингийн батуулыг Монгол улсын алдарт яаж баяр сайхны тавг очирнаар хүндрэлтэйгээр задан Боржигн таны их бардадын хаймар задрах Монголын уяачдын их наадмын Монголын их уяан дээр задаа Теннисын дамжирдах тоосны 4 жилийн Монголын уяачдын их баярыг эхлүүлэн сугаарын сэтгэлд наран зүрхийн өрөөлөр гүн хэмээн Монгол улсын хурлын дарга Монголын морин спорт уяачдын холбооны ерөнхийлөгч Монгол улсын мандаа уяач Мягомбын энхэл Эрхэм хүндэт уяачдаа энэ нутгийн иргэд олон түмэн та бүхний энэ өдрийн амар амгалан айлтхан мэдчилье. Малхын тал, модонгийн хөндөй, их уул, боржгон тооны тал нутаг гээд Монголын алдартай энэ өргөн удам нутагт манай улс орны өнцөг улам бүрээс хүрэлцэн ирсэн уяачдын байгууллагын салбар холбоодын төлөөлөгчид энэ нутгийн иргэд эрхэм зочид та бүхэндээ Монголын морин спорт уяачдын холбооны тэргүүлэгчдийн нэрийн өмнөөс болон хувьяасаа холбооны 22 жилийн монголчууд генесийн дээд амжилт тогтоосон 4 жилийн Монголын уяачдын баярын өдрийн халуун дотн мэнчилгээг өргөн дэвшүүлж байгааг минь хүлээж авна уу. Монголчууд олон зууны дэвтээгээс аргамаг хурдан хүлгээ эрхэмлэн лээдэж ирсэн ийм арга түмэн 800-ны тэртээ эзэн богд Чингис хааны урсад адууны яам байгуулж Монголын төрийн бодлогын төвд морины асуудал адууны асуудлыг оруулж байсан ийм сайхан уламжилтай ард түмэн 20 дугаар зуунд яг та бидний өнөөдрийн цуглаад байгаа энэ сайхан тал хөндөд 1995 оны хавар адуучны Боргэрт Монголын морин спорт холбоо үүсэж байгуулагдаж хүй цуглж байсан түүхтэй юм аа. Өнгөрсөн 22 жилийн энэ түүх бол Монголын түүх, соёл, ёс заншил,
уламжлалыг Монголын уяачид тэн авч явсан ийм сайхан он жилүүд байсан. Олон зуун жилийн туршид монголчуудын авч явсан энэ адууны их соёлыг 21-р зуунд дэлхий дахинаа таниулсны хол илэрхийлэл юм а. Уяачид та бид олон ардан мянган хурдан хүлгүүдийг уйж 300 мянгуулаа хурдан морины төлөө энэ түүх их соёлыг авч яваа үйл маань хожмын хооч ирээдүй үеийн үргэлжлэл юм а. Өнөөдөр энд Монголын уяачдын өдрийг тохиолдуулж хүчит хөгчүүд, эрхийн мэрэгэн харваачид, мэрэгэн шагаачид энэ сайхан боржигны хөндөд хурамчуулжээ. Энэ наадамд хүрлцэн ирсэн уяачдын морин хурдан унсан хүүхдүүд, цог золбоотой бөхчүүдийн хүч тэгшэрч бөхчүүд маань их уран мөхийг уралдуулж харваачдын сум ихэн мэрэгэн байхын ёроолыг дэвшүүлж уяачдын баяр наадам нээснийг мэдэгдэж байна. Та бүхэн сайхан наадаараа хурдан морины босоо цагаан хиймэр та биднийг ивэж тэтгэх болтугай. Эрхэм хүндэт наадамчдаа Монголын мөрөн спорт уяачдын холбоо сүүлийн 10 Улсын наадам дөрөв жаргсан амжилтаараа мөнгөнгөө өргөмжил өртсөн Монгол улсын авиатмалчин Монгол улсын тодмолдоо яаж гарамжийн сондоожууга таныг хүргэж байна. Мөнгөнгөө өргөмжил өртөж байна.
За Монгонго шагналдаас авахаас нөмөрхөн хөрөнгөөнийхэн 4 дахь төлөө ихмэр тавлсан байна. Баяр хүргэе. Хөрөнгөөний 5 дахь төлөв нахаа 4 дахь төлөв нахаад харагдсан байна. Тавгашигтан баяр хүргэе. Баяр хүргэе. Өнөөдөр одоо энэ сайхан өдөр Монголын Уяаштын байр зингэл наадам өргөн дэлгэр зохион байгуулагдаж таны одоо хандгай хөрөнгө гэж одоо халахын хурдан өмнө олон үр төлнөөс одоо улс улсын наадамд харагдсан амжилтаар алтан азраг гэж одоо энэ сайхан нэр үнэтэй шагналыг хүртээд юм аа. Сэтгэлээ бидэнтэй миний хандгай хөрөнгө азраг одоо алтан азраг шагналд орж одоо сайхан шагнал хүртсэнд маш их баярлж байна. Тэгээ олон сайхан үр төлн олон бүс аймаг улсад аяргадлаа. Тэгээд үнэхээр сайхан төлтэй азраг байсан учраас одоо энэ алтан азрагны шагнал одоо ноёдны жил 25 нас үрээд байхгүй болсон. Сайн дуус урт насалдаг юм билээ. Энэ улсад үр төлөнд байгаа улс хүн болгон одоо Марио савьясаг хандгай хөрөнгө азрагныхаа удам өгшлийг манай үзэгчдэд сайхан яриад байгаа юм аа. Дорногов аймгийн 70 жаргалан сумын гадаа гэдэг. Дорногов аймгийн 70 жаргалан сумын Балжи гэдэг хүнээс язаал үрээ авсан би. Ер нь Дорногов аймгаас 2 азраг авсан юм байна би. Баян дэлгэр дарга хэрэгээс хажуунаа уурхайн дарга байсан. Баян дэлгэр дарга хээр азрагыг авсан. Тэгээд дараа нь хүрээ азраг авсан. Тэр Балжи гэдэг үний өөрөө хөөгд одоо ахтуунэрт бас урт наслаарай гэж ерөөй доо. Хандгай хөрөнгө азраг хавчиг азраг анхны говь шанх хуралдаанд төрүүлж байсан тийм ээ. Өөрийнх нь амжилт болоод үр төлүүдийг нь одоо сайхан яриад өгөхгүй та. Халахын одоо 5 номын шиг төрүүлсэн соён бүрэн азраг, саятан баяр сайхны хөрөнгө азраг, цогт хоёрын буурал гэдэг одоо олон төлөгийг нэрдэг байна. Энэ хамгийн анхны төлөвлөлөөр Монголынхан цогтойрын буурал. Тэгээд Сандэлгийн соён Дүнжин гарвын 4 болонд 6 төрүүлсэн. Ингээд Монголын үндэснээс тэгээд сүл түрэн гэж адраг. Тэгээд манай Бандагийн баяр сайхан тогсон тэр хөрөнгө азраг одоо гарь түрэн гэж тэр би өөрөө даагвахт нэр өгөөд сэтрэлж байсан хүн байгаа. Тэгээд би баяр сайхан тогсон тэр аргагүй гарь чиглэл атуу юм да. За тэгээ олон өшөө олон азраг вэ бас. Энэ тусгаар тогтнол. Гарь түрэн азрагны олон төлөв бас одоо улс улсын наадамд харагдаад төрүүлж шүү дээ тийм ээ. Өнөөдөр ихэд энэ сайхан өдөр одоо 2 сайхан төлөв нь бас төрүүлж харагдлаа тийм үү. Тий. Тэгээ манай гарь төрний эшийг болохоор одоо 100-ны мандаа Монгол улсын хөдөлмөрийн баатар найз маань Дагваржийн Зээрд гэдэг мөрийг улсад аяргадуулаад тэгээд төвийн бүсэд 98 онд ирж уралдаа тэгээд тэрнтэй хамт орж ирсэн тэгээд зөв талд ам үзүүлсэн. Тэгээ мялаж надад гэсэн шин. Харногоо байдас соломонгийн төлөв гэж надад төлний билээ. Тийм адуугаар намайг мялаасан. Тэгээ баяр сайхны бүрээдэр тэрнээс гарсан юм да. Тийм л сайхан боё. Тэгээд хэмжилсгүй сайхан төлтөө тэр өгсөн хүн манай Балжи тэгээд Дорноговчуудаа бас их баярлж гомаа би. Баяр хүргэе. За дахин баяр хүргэе бас одоо олон сайхан онгон хөлгөөтэй бас айраг дөрөнд орлож Монголын ард түмний олон жил сайхан баясгаарай. За баярлалаа. За юуны өмнө баяр хүргэе. Өнөөдөр бас одоо Монголын Уяаштын баярын энэ сайхан өдөр одоо унган хоёр их нэстнээр одоо төрүүлж хайрглаа тийм ээ. Сэтгэлээ бидэнтэй сайхан байна. Сайхан байна. Хөрөө азрагныхаа хоёр төлөөр өнөөдөр сайхан уралдаж нэг нь төрүүлж нэг нь айргийн таваар орлоо. Айргийн таваар орсон миний хөрөмөр бол одоо өнөөдөр бас миний цэгэнгөө Монгол Улсын мөнгөнгөө боллоо. Улс улсын наадамд 5 эр төлн айргдад төрүүлсэн амжилтаар Монгол Улсын мөнгөнгөө боллоо. За төрүүлдэг хөрөмөр бол одоо миний цэгэнгүүний бас яг төрсөн дөө гүнийх нь адаагаан тэгээд үнэхээр удмаараа хордолж байна да. Хоёр мөр одоо өнөө жил одоо төрүүлдэг хөрөмөр говийн бүсэд төрүүллээ. Тавалдаг хөрөмөрөөс одоо өвсгөлийн бүсэд их сайхан уралдаад байлаа. Ер нь одоо энэ жилийн улс улсын наадмын хэддэг хайрыг төрүүлгэн бас одоо энэ сайхан өдөр хүртэж байна. За хөрөмөр одоо манай аймгийн алдартай Эрдэнэ төгс гэж багасаа өдөр адуундаа явж мороо авж сайхан юм мороо байна. За тэгээд хөрөмөрнийхөө бол одоо Өмнөговь аймгийнхаа наадамд хамаа үзүүлээд сая говийн хүмүүс төрүүлчихэд өнөөдөр төрүүлж байгаа.
Нөгөө жижиг хөрмөр бол одоо өвсөдийн бүс дурласнаас хойш уралдаагүй жоо. Сая аймгийнхаа бүс дурлуулад 10-аар явж байгаа жоохон татсан. Тэгээ өнөөдөр сайхан харагдаж бас эзнээ баярлалаа. Эзэн одоо Өвсгөл аймгийн мөрөндөх тосомын дур сүргийн хатханлагах та тэгээ талан баярлуулъя. За өнөө жил бас одоо Монгол улсын хамгийн залуу алдарт үе чимээх эрхэм сайхан алдар хүртсэн алдартыг бас одоо аргагүй сайхан төрийн хөрийн зингэл наадам болон засгийн газрын бүсгүйр уралдааны олон сайхан хайргаар бас одоо медалаа тийм ээ. Энэ жилийн амжилтыг бас одоо сайхан дүгнээд ирвэл. За ахтаа нийлээд 4 4 9 хайрг болчих уу да. Тэгээд жил орлоо да. Улсын баяр наадмаас 3 хайрыг хүртсэн. Бүсийн уралдаануудаас 4 4 7-8 хайрыг хүртчихлээ да. Хурдан хүрэн хазарганы эцэг хүрэн хазарга хандгай хүрэн бас одоо алтан хазарга болж байгаа шиг байна тийм ээ. Хүрэн хазарганы бас одоо 2 төл сайхан өнөөдөр одоо соллоолаа. Нийт одоо таны хүрэн хазарганы хэдэн төл бас одоо улс ус таарагдаад байна. За хүрэн хазарганы эцэг хандгай хүрэн Монгол улсын алдартай Жамбалсүр ах гэж алтан гартаа сайхан уурлаасаа. Тэгээд миний аав хурдан хүрэн хазарга авсарч өдөө зэрэгтэй бас наваг одоо хурдлуулж явах өгөөмн тавьж өгсөн. Ахтайг баярлж явдаг шүү. Тэгээд хандгай хүрэн хазарга миний хүрэн хазарганы эцэг хүрэн хазарга Монголын алтан хазарга боллоо. Миний хүрэн хазарганы одоо нийт одоо 8 9 төлөнч байна уу. Ус 20 гаруй хайрыг төр өөртөө нийлээ 20 гаруй хайрыг төр өрдөж байна тий. Бас дараа чинь бас нэг алтан хазарга болох хаа гэж бодож байна. За баярлалаа улам их амжилтыг хүсье. Ингээд одоо цэнхэрлэгцээ үзэн суугаа нийт Монголын ард түмэнд тэр дундаа бас одоо говь нутгийн зон олондоо энэ уяачдын мэрийн сайхан өдрийн мэндийг хүргэх байна. За тэгэлгүй ах уу Монголын морин таартай нийт ард түмэн за тэр дундаа дунд говь хулцсамынхаа ард түмэнд нутгийнхандаа та өгдвэн сайхан надаараа гэж халуун баярын мэнд хүргье. За төр улсынхаа сүлдэнд хүлэг эрдэнэ морон дээдэн залсан морьтон заяат Монгол түмэн Монголынхаа үндэсний хурдан мөрдийн уралдааны дэлхийн дэдгэнсэн амжилтанд бүртгүүлсний 4 жилийн Монголын мөрөн спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагчны төвд 22 жилийн Монголын уяачдын мэрийн зингэл наадмын үеэр зохион байгуулагддаг Монголын мөрөн спорт уяачдын холбооны ерөнхийлөгчийн нэрмжид Монгол улсын хамгийн хурдан хүлэг шалгаруулах шигшмэл мөрдийн уралдаан шалгалт холбоод гарааны алтан шар зурхаар өдөлдөө газар дугларсан 50 гаруй хурдан шалгалт өмнө бод өнөөдрийн хөл зингэл наадмын алтан доосон өргөж орчгон нөөний уралдаан шалгалгаар инхүү гараанд авсан байгааг үзэгчтэй харж байна. За энэ хүү хоёр зингэл наадмыг одоо 2 жилийн өмнөөс одоо уламжлуулсан зохион байгуулж ирсэн. Монголын мөрөн спорт уяачдын холбооны 20 жилийн ойн баяр зингэл наадам Говьсүмбэр аймгийн Баяндалсан болон Төв аймгийн Баян нэргэлэн сумын залгаан болдог их уулын үүрэл одоо амжилттай сайхан зохион байгуул нар хурдагчилсан тэр сайхан өдөр торох шиг ногоон тал дээр бол одоо хотол дүмэн хурамжуулсан өргөн дэлгэр сайхан наадмыг зохион байгуулж байгаа. За тэр уралдааны үеэр одоо Монголын мөрөн спорт уяачдын холбооны ерөнхийлөгчийн нэрмжид хамгийн хурдан хүлэг шалгаруулах уралдааныг анхны удаа зохион байгуулж 2015 оны анхны дугаар зингэл наадам бол Болон ангийн 3 болог сумын Монгол улсын дод мандаа байж бүрийн мэндийн хурдан хонгорморыг за Монгол улсын мандаа байж Бүр Бадрын Бачулан улс хурлуулан төрийн одоо хамгийн хурдан дүмэн ихээр шалгаруулж байна. За ам хөлөн говьтай ангийн жиргэн сумын Монгол улсын алдарт байж анамгийн ариун загны хурдан хөөргөн дээр дотор хурдалж байна. Айргийн урууд Монгол улсын дод мандаа байж болон ангийн 3 болог сумын Тамбын шиг жаргалын хурдан цагаатраа за Айргийн дөрөв Төв ангийн Баян сумын Монгол улсын дод мандаа байж Тастрынгийн өтгөрлийн хурдан бор үрээ одоо хязгаарлан насандаа хурдалж байна. Айргийн давд Орон аймгийн Хөлбөмбөр сумын уяа Чангу хийгийн бутангаа хурдан халдсамар хурдалж байна. Өнгөрсөн жилийн Монголын мөрөн спорт уяачдын холбооны ерөнхийлөгчийн нэрмжид хамгийн хурдан хүлэг шалгаруулах уралдаанд Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын Монгол улсын дод мандаа байж Хэмжил зэргийн дэвшүүлтийг 3 дээр дотрог бол одоо түрүү мөнгнөөс хурдалж эзэндээ төмөр хөлгийн дэдгүүрийг атгуулж байна. За мөн одоо Орон аймгийн Матад сумын Монгол улсын алдарт байж Батчирын дэнд баатны хурдан яриатраг ам хөлөнд хурдалж байна. Төв аймгийн зүүн модсны Авсны алтан үеийн хурдан хөнгөрөдраг Айргийн уралдаан анхны одоо хамгийн хурдан түрүү мөнгнөөс хурдалж байсан Монгол улсын дод мандаа байж Төрийн мэндийн хурдан хонгормоор Айргийн дэв хурдалж байсан бол Монгол улсын дод мандаа байж Тамбын шиг жаргалын хурдан цагаан газар Айргийн давд хурдалж байна. За энэ хөө өнөө жил одоо 3 дахь жилийн амжилттай захин зохион байгуулагдж буй Монголын мөрөн спорт уяачдын холбооны ерөнхийлөгчийн нэрмжид Монгол улсын хамгийн хурдан хүлэг шалгаруулах шигшмэл хурдан мөрдийн уралдаан шалгалт холбоод гарааны алтан жир зурхаар хөдөлсөн байгаа. За энэ одоо дундад явж байгаа улаан зэйднэтэй захин хээр азраг бол одоо засгийн газрын бүсийн уралдаан болон Монгол төрийн хууль зингэл наадмын нийлээд 15 удаа Айрэг дөрөнд уралдаад байгаа. Төв аймгийн Батцанбөр сумын Монгол улсын дод мандаа байж Сумны тусан болсонгийн хурдан хээр азраг одоо марсан байгаа харагдаж байна. За мөн одоо Орон аймгийн уяа Төрж алтан гэрлийн хурдан Зээрдрээ одоо мордсон байна. За ер нь одоо цагтай хурдан дүмнийг бол одоо бүгд мордсон байгаа. За морь дэргийн эвэнгүүд үзэгчтэй авахын бол одоо тархинд гарч ирсэн атуунуудыг удам мөгшөлтэй амжилттай үзэгчтэй авахын бүгдийн сайхан доолгоё. За ингээд ер нь одоо энд дурлаж байгаа морьдууд одоо ер нь Айрэг дөрөвгөө битүү одоо гуншингүү атуу гэж одоо байхгүй байлаа. Өнөө жил одоо Монгол төрийн хууль зингэл наадамд
түрүү мөгнөд дурлаад он уймсын уралдаан одоо айрэгдсэн Дунд аймгийн Сайн сумын Монгол улсын алдарт байж Бэлжээгийн Улаан Баатарын хурдан хүрмүр ямарсан байна. 15 оны Уяшны холбооны 20 жилийн өн барьсан гал нааданд дарагдаж улсад дарагдаад Дүнжингэрв дарагдаад Булган хангаа дарагдсан Баян нуурын Чойдөлсийн судалмын хурдан хар азрагууд одоо мордсон байгаа харагдаж байна. За ингээ шигшмэл мөрд гарааныхаа зурхаагаас эрэг хэлбэлэн болсон байгааг үзэгчтэй харан гарч байна. Нар хурдагчилсан наадмын өнөөдөр Монголын мөрний спорт Уяшны холбооны ерөнхийлөгчийн нэрмжээд Монгол улсын хамгийн хурдан хөдөлгөөн шалгаруулах шигшмэл хурдан мөрдийн уралдаан шамд шилггаар газар зурдарсан 50 гаруй хурдан өмнө нөхөд өнөөдрийн хөл зингээд нааданд автан доосон өргөнө. За ингээд бүх мөрд одоо төхөөрөмжийн загвар одоо орсон байгаа, эгэнсэн байгаа. Мандаа дээгчийн дохоогоор нэгэн зэрэг эрэг хэлбэлэн болсон. За мандаа дээгч дохоо өгöd нэгэн хэлбэлэн болжээ. За хөржидөө Монголын үндэсний хурдан мөрдийн уралдааныг дэлхийн дээлгэнсийн хэмжээнд бүртгүүлсний 4 жилийн Монголын мөрний спорт Уяшны холбооны 20 жилийн Монголын Уяшны мэр зингэд наадмын үеэр зохион байгуулагддаг Монголын мөрний спорт Уяшны холбооны ерөнхийлөгчийн нэрмжээд Монгол улсын хамгийн хурдан хөдөлгөөн шалгаруулах шигшмэл мөрдийн уралдаан гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргээд цуутай хөлгүүдийн төвөргөн дуутай мөндөр шиг нэмжинэхэд өнөө жил одоо хотгойдын мөсийн уралдаан дөрвөлээ сэлэнгийн мөсийн уралдаан мөн одоо дөрөв маяг дурдсан Сүхбаатар аймгийн Хонгон сумын Шарурдны бригадаар нутагтай Ядмын Дүвшин бэрийн оногон адуу Хөвсгөл аймгийн Шинэ Өдөр сумын аймгийн алдарт Тэрмбатын жимэд уугийн хурдан халдсан азрагууд одоо хөшөөлгөө гарлаа. За наадалт нь Өвөрнгэн аймгийн Хужир сумын Монгол улсын тулмандаа байж Хаваагийн Батгуугийн хурдан зээл засраг ба Тодулаан шарвцтай өгөхтэй зээл засраг өнгөрсөн жилийн хамгийн хурдан дурлалдаан түрүү мөгнөд хурдалж байсан Завхан аймгийн Эрдэнэ Найрхан сумын Намжил зэрэнгийн дэшилцгийг аргамаг зээл гэдэг газар гараад ирсэн байна. Өнөө жил одоо хувимсийн хурдан мөрдийн уралдаан түрүү мөгнөд хурдалсан Завхан аймгийн Эрдэнэ Найрхан сумын Батчрын инкол мандагийн хурдан хонгормор одоо нэлээд нэгөрхэн гарч ирсэн уушаалаа. Өнөө жил Дүнжингэрв хурд уралдаанд харагдсан Өвөрнгэн аймгийн Хужир сумын Монгол улсын тулмандаа байж Хаваагийн Батгуугийн ган хөлгийн хурдан хол азраг гараад ирсэн уушаалаа. Цаадад нь ягаан зэжнэтэй захан хээр азраг бол Архан аймгийн Эрдэнэ мандал сумын яаж Хонжиг живийн мөнгө сайхны хурдан хээр азраг байна. Өнгөн дээр нь Чойдөлжийн судалмын хурдан хар азраг гараад ирсэн. Хийн дээр одоо улаан зэжнэтэй захан холмор гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Ховд аймгийн Эрдэнэ нүрийн сумын байж Эрдэнэчийн намрын хурдан холмор байна. Анхны одоо хамгийн хурдан уралдаанд айрагдж байсан Дасцэрэнгийн одгөрөл тодмандагийн хурдан бормор нь одоо нэлээд дээгүүрхэн гарч ирсэн уушаалаа. Тэр дунд одоо Тодулаан шарвцтай өгөхтэй хар азраг гараад ирсэн байгаа. Дааган наснда улсын хэр цэнгэл нааданд харагдаад өндөр гээгэн дөрүүдээ Уяшны холбооны 20 жилийн айрагдж байсан Дунд аймгийн Эрдэнэ далай сумын Тэннийн улсгийн хурдан хар азраг гарч ирсэн байна. За ингээд өнгөн дээр одоо хоймор нутгийн хиймэрлэг сайхан Уяшны төлөөлөлд болсон Хөвсгөл аймгийн Шинэ Өдөр сумын байж Тэрмбатын жимэд уугийн хурдан халдсан азраг хул байр нь хоёулаа гараад ирсэн байна. Халдсан азраг нь сэлэнгийн мөсийн уралдаанд эрлээд дэдэд төрүүлсэн хул байр нь одоо сэлэнгийн мөсийн уралдааны эрлээд дундад түрүү маяг дурдсан ийм одоо хурдан өмнө их байгаа. За комик корпорацийн зэрэг Эрдэнэчийн намрын хурдан хээрмөр улаан авцтай өгөхтэй гараад ирсэн бол Төв аймгийн Батсумбар сумын Монгол улсын солбондоо Сунны улсын балдангийн хурдан хээр азраг одоо хамгийн наадаар гарч ирсэн уушаалаа. За 2012 онд одоо шүтлэн цагтаа одоо Төвийн мөсийн хурдан мөрдийн уралдаан түрүү маяг дурдсан тэр цаг мөчөөс хойш одоо өдгөө хүртэл улс улсын нааданд 15 удаа эрэг дөрөнд дурдлаад байгаа. Аргагүй залтай хурдан өмнө ихэ. За эрлээд насны мөрдийн уралдаан энэ цагтаан бол одоо Сунны улсын балдангийн хурдан хээр азраг Монгол азрагндан бол одоо Хөвсгөлийн хэлэн азрагал гэдэг болсон энэ цаг үед одоо хээр азраг өнөөдрийн нааданд нэлээд дээгүүрхэн захин гараад ирсэн уушаалаа. Өнөө жил одоо Дүнжингэрв дарагдаад Хотгойдын мөсийн уралдаан түрүү мөгнөд дурдсан Аран аймгийн Ихтэмэр сумын байж Түргэндрийн гомболтын хурдан баратраг орж ирсэн байна. Монгол улсын тодмандаа байж Хадваасангийн Батэрдний хурдан хараасаа ягаан авцтай өгөхтэй уушаалаа. За энэ хараацраг дааганда улсад дарагдаад өндөргийгээ дарагдаад холбооны 20 жилийн төрүүлж ирсэн ийм одоо хурдан азраг байгаа. Энэ хамгийн ард талын Тодулаан шарвцтай өгөхтэй 45 номертэй марцсан 50 дэх азраг бол одоо өнгөрсөн жилийн алтан азрагны одоо төлөө Завхан аймгийн Эрдэнэ Найрхан сумын Монгол улсын тодмандаа байж Намжил зэрэнгийн дэшилцгийн аргамаг зээрддэг азраг улс улсын нааданд одоо 5 удаа 4 удаа ам үзэн дурдаад байгаа. Ийм одоо завтай хурдан өмнө өнгөрсөн жилийн уралдаан түрүү мөгнөд дурдлал 800 маркийн төмөр хөлгийн дэлхүүрийг эзэндэн гардуулж байсан ийм одоо хурдан өмнө их байгаа. За улаан өмдөө өгөхтэй сайхан өндөр гөхөлтэй хээр азрагныг ороод ирсэн уршиж харагдаж байна. Хамгийн ард талд нь Уяшны холбооны 20 жилийн өн бэр зингээл нааданд дааган насандаа айрагдж байсан Дорж алтан гэрлийн хурдан тавьдраар орж ирсэн уршаалаа. Багнуурын мөсийн уралдаан өнөө жил одоо айрагдж давхаргүйгээр оролдож байгаа. За хамгийн заадалт нь ахиад одоо самлалтай сайхан хээрмэр гараад ирсэн уршиж байгаа. Өнөө жил одоо говийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд дурдсан өнгөрсөн жил улсад амуу үзүүлээд өнөө жил 6 дурдсан Ховд аймгийн Дэрвэ сумын Монгол улсын тодмандаа бай Төвдөнгийн Батцоожи өчрлөж байгаа. Завхан аймгийн Эрдэнэ Найрхан сумын уяаж Батчрын инкол мандагийн хурдан хонгормор одоо гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна.
За ингээд Монголын мөрөн спорт уяаштын холбооны ерөнхий дэвшин нэрмжид Монгол улсын хамгийн хурдан хөдөлгч шалгаруулах шигшмэл нөмрийн уралдаан үнэхээр одоо шимтэйгэн сайхан уралдаан гарч байна. Аргагүй одоо нэг хурдны гайхамшиг гэдгийг бол одоо үзүүлж байгааг үзэгчтэй ахын харж байгаа. 31 номертэй марцсан сайхан хээрмэр одоо гараад ирсэн уршилдаа. За түргэндрийн амбалтын хурдан бараацганы ард тал дээр Архан аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа байж Өлзий хотгийн бүрэг баатарын хурдан цагаал хатраг гарч ирсэн байна. Өнөө жил одоо өргөн сэлэнгийн мөсийн уралдаанд өмнө хатуугүй түрүү магнад ордосон ийм одоо хурдан хатраг байгаа. Шүтлэн үрээ улсын хэр цангад нааданд айрагдаад хязаалан үрээ түрүү магнад орлаад азраган соёолон өнгөрсөн жил ам үзүүнд ордосон Өлзий хотгийн бүрэг баатар мандагийн хурдан цагаал хатрагыг ононгийн матулыг өжирлуулж байгаа. Цаад талдан цэнгэр утастай өгөхөдөө бор хатраг гараад ирсэн. Өнөө жил сэлэнгийн мөсийн уралдаанд одоо ам үзүүнд ордосон Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол майнинг компани захирал Гончиг Баттын Батуултын сор гэдэг азар гарч ирсэн уршилж хараад байна. За нанжил зэрэнгийн дэшилцгийг аргамаг цав дээр азар хамгийн наадлаар нь гараад ирсэн уршилдаа. Цаадалд нь улаан зэжнэтэй сайхан хулаацраг Дунд бангийн Эрдэнэдээ Дунд бангийн дэрэн сумын аймгийн алдар дээр Довсондгийн Эрдэнэ хотын хурдан хулаацраг байна. Говийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд өнөө жил хайрагдсан засгийн газрын мөсийн уралдаан бол улсын хэр зангал наадам 5 удаа ирээд төрүүлээд байгаа ийм одоо хурдан нөмрийг за ингээд өнгөн дээрэн бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын алдар дээр Батлагын Сүхбаатарын Акварс гэж англи азарганы төлөө Сүхбаатар аймгийн Монгол сумын Шарвардны бригадаар нутагтай Ядмын төвшин бэрийн цагаан гүний оногоо Хөвсгөл аймгийн Шинэ өдрөө сумын аймгийн алдар дээр Цэрэн Батын жимэд уугийн хурдан халдсан газар гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээрээ өнөө жил ордын дэрийн хоёр зингэл наадам түрүү магнад орлаад Дундуугийн мөсийн уралдаанд нас өгсөж одоо эрлээ дээднэс нэмэрдийн уралдаанд айргийн дурдсан Дундуу аймгийн сайн цан сумын Монгол улсын алдар дээр Пэлчээгийн Удан Баатарын хязаалан хөрөн үрээ гарч ирсэн уршилдаа. Шүтлэн үрээ өнгөрсөн жил Эрдэнэтийн мөсийн уралдаанд ам үзүүлсэн дааган насандаа говь шинхэн нэшиг наадам ам үзүүнд дурдсан ийм одоо хурдан үрээ байгаа. За ам үзүүн дээр нь одоо Цэрэн Батын жимэд уугийн халдсан газар байгаа. За энэ бол одоо даагандаа Дорн Монголын хурд зүүнбэсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдсан шүтлэн үрээ болгон хангаа үсийн уралдаанд 6 дурдсан хязаалан үрээ өнгөрсөн жил говьлтын мөсөд төрүүлсэн. Өнөө жил азарган соёолон Хөвсгөлийн мөсөд төрүүлээ сэлэнгийн мөсөд төрүүлсэн ийм одоо хурдан газар байгаа. За шаардсан үзэгтэй сайхан халтар газар ороод ирсэн байна. Төв аймгийн баян зөвцөмий байж бэлтэргийн зүг одрохын хурдан халтар газар ороод ирсэн уршилж байгаа. Намжил зэрэнгийн дэшилцгийг аргамаг цав дээр азар улс улсын нааданд одоо 5 удаа 4 удаа ам үзүүлсэн ийм одоо дөмөгдөн хурдан бүлэг байгаа. Цаадалд нь Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол майнинг компани захирал Гончиг Батын Батуултын сор гэдэг газар гарч ирсэн Монгол улсын додмонтой дамдарчгийн ононгийн оног атуу дааган насандаа бол одоо засгийн газрын зүүн мөсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдаад өнөө жил сэлэнгийн мөсийн уралдаанд ам үзүүнд дурдсан өнгөн дээр нь сумны тусан балтан додмонтойгийн хурдан хэр газар гараад ирсэн байна. Дунд аймгийн дэрэн сумын аймгийн алдар дээр Довсондгийн Эрдэнэ хотын хурдан хуул газар гараад ирсэн. Их талдан бол одоо Хинтэнгийн баян утга сумын Сугатчрэг гэдэг хүний ядууны өгшил орно. Хоохрын модон зүрэнгийн хурдан бараацганы бас одоо өгшил орох юм байна. Энэ бол одоо улс улсын нааданд 5 удаа ирээд төрүүлсэн. Наадад нь Аран аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа байж Өлзий хотгийн бүрэг баатарын хурдан цагаал хатраг одоо орж ирсэн уршилж байгаа. За цагаал хатраг аргагүй одоо хурдан хатрагалдаа үргэсэн дээрийн янзах шиг нэг яваад ирэхээр үнэхээр одоо хурдан гэдгийг агуулдаг. Ийм л одоо хурдан нөмрийг өнөө жилийн одоо сэлэнгийн мөсийн уралдааны эрэлээс дунд насны мөрдийн уралдааны төрөө магнаа Хөвсгөл аймгийн Шинэ өдрөө сумын аймгийн алдар дээр Чулуунбаатарын Цэрэн Батаагийн чимэд уугийн хурдан хулуураа явшаалаа. Түүний ардал дээр Дорн аймгийн цагаан сумын Монгол улсын алдар дээр Төвдөн дайжны Батцэргийн уйшруулж байгаа Аран аймгийн их тамир сумын байж түргэн дэрийн амбалтын хурдан бараацраг гарч ирсэн. За энэ бараацрагны их нь бол одоо 2011 онд ирээдүйн өмнөх хурдан дагны уралдаанд охин халтар дааг төрүүл саанд 200 авч байсан тэр халтар дагны одоо төлийн байгаа юм. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр азарганы өнгөн дээр бол одоо доржигтэн гэрлийн хурдан завдар үрээ гарч ирсэн. Өнөө жил Багнуурын мөсийн уралдаанд хайрагдсан. За мөн одоо даган насандаа Монголын мөрөн спорт уяаштын холбооны 20 жилийн өмнө бэрцэнгад нааданд айрагдж байсан. Ийм одоо хурдан газаргаа Монгол улсын тодмонлоо байж ононгийн Батүлэг одоо уйжруулж байгаа. За ингээд Монголын мөрөн спорт уяаштын холбооны ерөнхий дэвшин нэрмжид Монгол улсын хамгийн хурдан хөдөлгч оруулах шигшмэл хурдан мөрдийн уралдааны үзүүрийн нэг 20 мөрд бол одоо игнээд байгаа. За өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан Төв аймгийн баян зөвцөмийн бэлтэргийн зүг одрохын хурдан халтар азаргын шар хатан үзүүртэй уршилж байгаа. Өнгөн дээр нь цэжнэтэй хулацраг бол Өвөрхөн аймгийн Хужир сумын Монгол улсын тодмондоо байж Гаваагийн Батхүүгийн ган хөлгийн одоо хурдан хулацраг Дүнжин гаруй хурд уралдаанд харагдсан. За Булган аймгийн баян нуур сумын Чөйдөржин содмын хурдан хараацраг 15 он онцгой хурдан байсандаа улсад харагдсан Дүнжин гаруйд харагдсан Булган хангад харагдсан уяаштын холбооны 20 жилийн хойд мөн одоо харагдсан. Өнөө жил одоо улсын хэр цангад нааданд хайр гаргахын урлаа Багнуурын мөсийн уралдаанд харагдсан байхаа. Энэ бол одоо Монгол улсын тодмондоо байж андагчин билетэн бэрлийн Матрикс гэдэг азарганы төлөв байгаа юм. За ингээд Өвөрхөн аймгийн Хужир сумын Монгол улсын тодмондоо байж Гаваагийн Батхүүгийн хурдан соён намгтай зэрэг засаг одоо наадад
наадна гарч ирсэн уршилж байгаа. Цаад талд нь Говьалтай аймгийн Шаргасумын уугуул Монгол Улсын тулмандаа Хадвасангийн Батэрдний хордон хязгаарлан харуулаа гараад ирсэн уршилж байгаа. Энэ харуулаа одоо Багнуурын бүсийн уралдаанд харагдсан бахаатаа өнөөж за таагандаа улсад харагдсан өндөр гэгэнд харагдсан уяачтай холбооны 20 жилийн өмнө зингээд наадан дөрүүлсэн өнгөрсөн жил зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Монгол Улсын тулмандаа байж Батүрлийн Батл зэвшүртүүлдэг. Сүүний цаадлаар нь Монгол Улсын тулмандаа байж Онцгчин мэлэг дэмбэрлийн Матрикс гэдэг газарганы төлөв за Булган аймгийн Баян нуур сумын аймгийн алдартай Чойдөржин содмын хурдан хараацраг гарч ирсэн. За мөн одоо Гаваагийн Батгуугийн хан улгийн хурдан хулаацрагыг Төв аймгийн Баян цаан сумын нийслэлийн алдартай Цэндэ хүүгийн Батулд уйжруулж байгаа. За Айргийн нав дээр бол одоо Төв аймгийн Батцамбар сумын Монгол Улсын тулмандаа Сумны Лувсанбалдангийн хурдан хараацраг гараад ирсэн. Засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд өнөө жил одоо харагдсан. Улсын хоёр зингэл наадан мөн одоо Айргийн тав дурталчаад байгаа. За ингээд үзүүрийн одоо энэ шигшмэлүүд чинь ингээд газрын талыг өнгөрөхөд одоо нэг дүүрэн одоо нэг 55-6 мильтэй бараг одоо 60 өнгөл зөөд байгаа да. Үнэхээр одоо хурдны гайхамшиг гэдгийг аргагүй нэг одоо үзүүлж байгаа үзэгчтэй охин сайхан харж байгаа. За ингээд Говьалтай аймгийн Шаргасумын Монгол Улсын тулмандаа яваач Хадвасангийн Батэрдний хурдан хязгаарлан харуулаа бол одоо ингээд хамгийн хурдны уралдааны өдлөө сайхан гараад ирсэн. Чойдөржин содмын хурдан хараацгааны даалаа Дундгүйн сайн цагааны Монгол Улсын алдартай Бэлжээгийн Нутан Баатарын хурдан хүрэн үрээ гараад ирсэн. Өнөө жил улсад төрүүлсэн говийн бүсэд харагдсан. Шүтлэн үрээ өнгөрсөн жил хангаан бүсэд амаа үзүүлсэн. Даагандан говийн бүсэд амаа үзүүлсэн. Завхан аймгийн эрдэнэ хайрхан сумын Монгол Улсын тулмандаа байж Намжилзэрэнгийн дэвшүүлцгийг аргамаг цэвтэр гэдэг газрын оршилж байгаа. За даагандан Завхан аймаг үүсгэн байгуулагчдын 90 жилийн өмнө зингээд наадан төрүүлсэн. Ламын гэгэний дан шиг нааданд харагдсан. Дүнгийн гэрвийн хурд уралдаан. За мөн одоо хангар уралдаан өнгөрсөн жил хамгийн хурдны уралдаанд түрүү мөнгөнд дурдсан. Өнөө жил улсад амаа үзүүлсэн. Багнуурын бүсийн уралдаанд мөн амаа үзүүлэн дурдсан. Өвөрхөн бүсийн уралдаанд 14 онд одоо хайрагдаж байлаа. Улс улсын наадам 5-4 амаа үзүүлчихэд байгаа. Ийм одоо хурдан газаргаа. Эцэг нь бол одоо өнгөрсөн жил Монголын мөрөн спорт уяачны холбооны алтан газрын шагналыг хүртэж байсан. За Үлзий Өтгийн Бүрэг Баатармандагийн хурдан загад газарг нь гарч ирсэн бол дааган наснда улсад хайрагдаад өндөр гэгэний дан шиг наадан дөрүүлээ уяачны холбооны 20 жилийн ойд одоо хайрагдаж байсан. Хязгаарлан мөр мөн одоо ороод ирсэн байна. Өнөө жил одоо Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Наадлын загад газаргын Сэлэнгийн бүсийн уралдаанд түрүү мөнгөнд дурдсан. За хамгийн ардалт нь Дундгой аймгийн Дэрэн сумын аймгийн алдартай Новсандгийн эрдэнэ баатарын хурдан хулаацар түүний заадлаар нь Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Монгол Майнинг компаниас Гончиг Батгийн Батулдын Сорвор гэдэг газар гарч ирсэн. Монгол Улсын тулмандаа яваач Ононгийн Батулыг уяа содгийг харуулж байгаа. Өнөө жил одоо өргөн Сэлэнгийн бүсийн уралдаанд амаа үзэн дурдсан. За өнгөрсөн жилийн зүүн бүсийн хайрыг Бэлтэргийн зог одрохын хурдан хайраад хамгийн ардалт нь байна. Бэлжээгийн Нутан Баатарын хурдан хүрэн газар ахаа цаадалт нь Дундгүйн бүсийн уралдааны түрүү мөнгө өнөө жилийн улсын хөр зингээд наадмын 6 Завхан аймгийн эрдэнэ хайрхан сумын Батчрын инкултын хурдан хулмар гарч ирсэн. Тэр дэлхтэй хул хонгор одоо Батчрын инкул мандагийн хурдан хонгормор юм байгаа юм. За наадлаар нь одоо Намжилзэрэнгийн дэвшүүлцгийг аргамаг цэвтэр гэдэг газар гараад ирсэн байгаа. За ингээд хурдан шигшмэл мөрдийн уралдааны өнгөн дээр Говьалтай аймгийн Шаргасумын Монгол Улсын тулмандаа байж Хадвасангийн Батэрдний хурдан хязгаарлан харуулаа хөдөлсөн аваарай. Өнгөрсөн жил зүүн бүсэд харагдсан. Даагандаа улсад харагдаа өндөр гэгэнд харагдаа уяачны холбооны 20 жилээр төрүүлж ирсэн. Өнөө жил бас ахаад одоо Төвийн бүсэд харагдсан байхаа. Цаадалт нь бол одоо засгийн газрын бүсийн уралдаан болоо Монгол дөрвийг хоёр цангал наадан нийт 14 удаа одоо хайрагдаж төрүүлээд байгаа. Төв аймгийн Батцамбар сумын Монгол Улсын тулмандаа Сумны Лувсанбалдангийн хурдан хараацраг гарч ирсэн бол Булган аймгийн Баян нуур сумын аймгийн алдартай Чойдөржин содмын хурдан хараацраг байна. За Түргэндрийн амбалтын хурдан барацраг айргийн дөрөв рүү орж ирсэн байна. Монгол Улсын алдартай Бэлжээгийн Нутан Баатарын хөрөн газар айргийн дав дээр байгаа. Монгол Улсын тулмандаа Хаваагийн Батгуугийн хурдан Соёмын намгтай зээдэг 6 дээр Үлзий Өтгийн Бүрэг Баатарын хурдан барацраг Арваадын мөрөн дээр өнөө жил Сэлэнгийн бүсийн уралдааны Эрлий дундасны мөрдийн уралдааны түрүү мөнгө Хөвсгөл аймгийн Шинэтэр сумын Тэрэнбатын жимэд уугийн хурдан хул үрээ энэ эдэн үрээнийхээ өнгөн дээр гараад ирсэн бол Багнуурын бүсийн уралдааны хариг Доржалтан гэрлийн хурдан тавьдраа байна. Хамгийн наадалт нь Аран аймгийн Төвшрүүлэг сумын Монгол Улсын мандаа байж Үлзий Өтгийн Бүрэг Баатарын хурдан хязгаарлан мөр үрээ гараад ирсэн байгаа. Тэрэнбатын жимэд уугийн хурдан хулаад үрээний цаадлаар нь Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Монгол Майнинг компаниас Гончиг Батгийн Батулдын Сорвор газар гарч ирсэн байгаа. Өнөө жил одоо сүл тул үрээгээ улсын хэр зингээд наадмын Эрлий дундасны мөрдийн уралдаанд харагдуулаад Дундгүйн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөнгөнд дурдсан Гончиг Батгийн Батулд уяаж бол одоо улс улсын наадмаас одоо 5 хайраг дөрөв үртэй байгаа ийм одоо сайн уяаж юм байгаа. За Эрдэнэчийн намрын хурдан хайрмар хамгийн ардалт нь байгаа харагдаж байна. За энэ бол одоо Ховд аймгийн Эрдэнэ нүрэн сумын уяаж комик корпорацийн захирал Эрдэнэчийн намрын хурдан хайрмараа. За хамгийн заадалт нь Дундгой аймгийн Дэрэн сумын аймгийн алдартай Новсандгийн эрдэнэ баатарын хурдан хулаацраг байгаа. Өнөө жил одоо хязгаарлан мөр улсад төрүүлсэн. За Монгол Улсын тулмандаа Дастрэнгийн удгэрлийн хурдан бормор харагдаад өнгөрлөө. Мөн одоо Чармын мөнгөн шагаа хурдан зээлмэр харагдаад өнгөрж байгаа шиг байна. За шарвттай үгтэй бороо бол одоо Төв аймгийн бүрэн сумын уяаж Хүрэл Баатарын улам мөрөндхийн хурдан бор хамтраг одоо уршиллаа. За өнөө жил одоо Сэлэнгийн бүсийн уралдаанд харагдсан байхаа. За ахаад одоо хардал дээр нь задгайхан дэлтэй сайхан
дотор хийрээ зэрэг одоо гараад ирсэн уршиж байгаа. Түүний ардал дээр цагаан овцтой үгэтэй хийрээ зэрэг одоо гарч ирсэн уршиж байгаа харагдаж байна. За ингээд одоо Монгол Эмирийн спорт уяжтын холбооны ерөнхийлөгчийн нэрэмжид Монголын хамгийн хурдан хөлөг шалгаруулах шигшмэл хурдан мөрдийн уралдааны газрын одоо талыг нэгэнд өнгөрсөн байгаа. За уулсын лагийн хурдан хэрмэр сая харагдаад өнгөрсөн бол хурдан ногоомроо харагдуулсан Шарвын мөнгөн шагаа хурдан зээлмөр. За хамгийн хурдны анхны уралдаанд харагдсан өнөө жил одоо өргөн амсын уралдаанд аман хүзүүнд дурдсан өнгөрсөн жил мөрөн Адраган соёлын улсын хэл зингалт наадам түрүү мөгнө дурдж байсан Монгол улсын дутмалтай Дастрингийн өдгөрлийн хурдан бормор сая харагдаад өнгөрлөө. За хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол майнинг компаниас гончиг батын батуултын сор уратраг бол одоо Сэлэнгийн мөсийн уралдаанд аман хүзүүнд дурдсан дааган сандаа Дорн Монголын урд зүүн мөсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдж байсан юм одоо хурдан Адрага наадад Дастрингийн өдгөрөл дутмалтайгийн хурдан бормор бол одоо өнөө жил өргөн мөсийн уралдаанд аман хүзүүнд дурдсан байгаа. Төв аймгийн баян цагаан сумын Цэндэ хүүгийн батуултын атом сүргийн угшилтай ийм одоо хурдан мөрөө өврөнгө зохион байгуулагч Заврын мөсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлж байлаа. Адраган соёлын улсын хэл зингалт наадам төрүүлсэн. За уяжтын холбооны хамгийн анхны одоо хамгийн хурдан хөлөг шалгаруулах уралдаанд аярагдж байсан өндөргийн тэр жилийн бас одоо төрүүлж байсан ба. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр бол одоо Эрдэнэчлийн нэмрийн хурдан армар байгаа. Наадад нь одоо уяжтын холбооны 20 жилийн хойд дааган наснаа аярагдаад өнөө жил одоо Багнуурын одоо Төвийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдсан Дорж алтан гэрлийн хурдан зэрэг гараад ирсэн байгаа. За мөн одоо өнөө жилийн Төвийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдсан дааган наснаа уяжтын холбооны 20 жилийн хойд аярагдаад улсад аярагдаад өндөргийн дөрүүлсэн Өлзий утгийн бүрэг баатарын хурдан Хязаалан буруураас аярагдаад өнгөрлөө. За өнөө жил одоо Монгол төрийн хөрийн зингалт наадамд Хязаалан хэрвэгийн дөрүүлсэн Бунн аймгийн нэрийн сумын Ловсон гэрдэн баатарын хурдан Гол надраг улс улсын наадамд 5 удаа аярагдаад дөрүүлээд байгаа. Өнөө жил говийн мөсөд аярагдсан Өлзий утгийн бүрэг баатарын загалуурай. За говийн матхүүгийн ган хөлгийн хурдан хулуурай гэсэн ийм одоо хэдэн азаргнууд харагдаад өнгөрлөө. За өнгөний хэд бас одоо ер нь эрчим харих яагаач байгаа юм байна. Ингээ газрын дундаа бол одоо зангирталдаад байгаа дүүрэн 55 милтэй урьдаад байгаа. За өнгөн дээр бол одоо Болгон аймгийн баян нурсмын Чойдөрчийн цодмын хурдан хар адраг бол одоо гараад ирсэн. 15 оны улсын хэл зингалт наадамд аярагдсан Дүнжин гарууд аярагдсан Болгон хангад аярагдсан уяжтын холбооны 20 жилийн хойд аярагдсан өнөө жил улсад одоо хайрыг аргамаар худлаад Төвийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдсан байгаа. Цааталд нь бол одоо 12 оноос хойш улс улсын наадамд 15 удаа хайрыг дөрөв уралдаад байгаа. Төв аймгийн Батцанбөр сумын Монгол улсын додманлаа Сумны Улсын Балдангийн хурдан хайр азраг гарч ирсэн. Монгол улсын додманлаа Андрагчин бэлэг дэмбэрлийн адуун зүргийн угшилтай ийм одоо хурдан сайхан төмнөхөө. За энэ цагтаан бол одоо Эрли зандуу Лууягийн хэр Монгол адуунд хөвсгөлийн хэлүүл гэдэг одоо улсын байлгууд хөвсгөлийн хэлүүл азраг өнөө жил зүүн бүсэд харагдаад улс улсын наадмын 15 дахь хайргаа өртсөн байгаа. За энэ хайр азраг мөн одоо Дундгуйн бүсийн уралдаанд одоо харагдаж улс улсын наадмын 15 дахь хайргаа өртсөн бол өнөөдөр харагдах юм бол одоо 16 удаагаан бол одоо их наадмын асрын өмнө золлуулнаа. За 3 дээр бол одоо Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын Монгол улсын додманлаа байт Намжил зэргийн дэшилцээгийн хурдан Аргамаг зэрэг дээр азраг орж ирлээ. Өнгөрсөн жил энэ уралдаанд түрүү мөгнөд хурдалж байсан ийм одоо захтай хурдан өмнө өнөө жил улсад одоо ам үзүүлээд Вагнуурд ам үзүүлсэн. Цаадалд нь сонор трэдийн инколтын хурдан хонгор азраг улсад зургаадаад говийн мөсөд төрүүлжээд ирсэн байгаа. За Монгол улсын додманлаа байж Батлын Батлцгийн үеж урдуулж байгаа. Говьолтой аймгийн жаргал сумын Монгол улсын додманлаа байж Хадваасны Батэрдний Хязаалан 10 за Өргөн аймгийн Хожир сумын Монгол улсын додманлаа байж Хаваагийн Батгуугийн хурдан Соёмн махтай салхин зэд азраг гараад ирсэн байгаа. Наадад нь өнгөрсөн жил зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан Төв аймгийн баян зөв сумын Бэлтрэгийн зөв өдрхийн хурдан адраа азраа. За өнөө жил одоо Сэлэнгийн бүсийн уралдаанд түрүү мөгнөд хурдалсан Архан аймгийн төвшрүүлэг сумын Өлзий утгийн бүрэг Баатар мандагийн хурдан загал азраг ахаад одоо Хязаалан буруунд түүний ардал дээр байгаа. Дунд аймгийн дэрийн сумын аймгийн алдартай Нурсан дэглэн Эрдэнэ баатрын хурдан Гол адрагын гараад ирсэн байна. Түүний ардал дээр өнөө жил Дүнжин гаругийн хурдан уралдаанд харагдсан Өврөн аймгийн Хожир сумын Монгол улсын додманлаа байж Хаваагийн Батгуугийн ган хөлгийн хурдан гол азраг байна. За ингээд хурамсчгийн хур харилсан газар чигтэй газар татуурахтай мордын намрыг бол одоо аргагүй бас шалгасан сайхан уралдаан болж байна. За ингээд шигшмлийн хурдан хөлөг уралдаг Монголын хамгийн хурдан хөлөг шалгаруулах уралдааны. За ингээд шигшмэл мордын уралдаан гарааныхаа зурхаагаас эргээд газрын талыг нэгэнд өнгөрсөн байгаа. Төв аймгийн баян зөвсөмийн байж Бэлтрэгийн зөв одрохын хурдан алдараа өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мордын уралдаанд аярагдж байсан хурдан төмнөхөө. За шүтлэн мөрийн улсын хэл зингалт наадамд арайда Хязаалан дөрүүлээд Адраган соёлын ам үзэн дурдсан өнөө жил Сэлэнгийн бүсийн уралдаанд дөрөв мөнөд дурдсан Архан аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа байж Өлзий утгийн бүрэг Баатарын хурдан загалуурай одоо хамгийн наадалд нь гараад ирсэн уршилж байгаа. За энэ бол одоо Монгол улсын алдартай тэрвшийн адуун сүргийн угшилтай ийм одоо хурдан азраг байгаа. Монгол улсын додманлаа байж онон энэ матулыг уучруулдаг. За ингээд Монгол улсын алдартай Бэлжээгийн Удан Баатарын хурдан хөрөн үрэг бол одоо Монгол улсын мандаа байж Түмэн дэлгэрийн их хоёр уучруулж байгаа. Айргийн дөрвдөр байна. Өнгөн дээрээ Болгон аймгийн баян нур сумын Монгол улсын
За алдар туяа цолон одоо ер нь тун ойрхон яваа ангийн алдар туяа чөйдөрчин содмын хурдан хараацаа гараад ирсэн бол Монгол улсын додмандаа намжил зэрэнгийн дэшилцээгийн хурдан аргамаг цавтар азархан гараад ирсэн улс улсын нааданд одоо дааган цагаас хойш 5 4 ам үзүүлээд байгаа ийм одоо хурдан нүмэн ихээ эцэг нь одоо өнгөрсөн жил алтан газар болж байсан байгаа юм. За аргамаг цавтар гэдэг газар аргагүй хурднаа баталж өнөөж ахиад рүү хийж одоо байх газар гоо. За хамгийн заадалт нь Ховд аймгийн нэрв сумын Монгол улсын тодмандаа байж төгдөнгийн бодцоочийн үе журлуулж байгаа. Завхан аймгийн эрдэнэ хайрхан сумын Монгол улсын мандаа байж Батчрын инкултын хурдан хонгормор нь гараад ирсэн байгаа. За завхны эрдэнэ хайрханаас 2 одоо гараад ирсэн бол булганы баян нураас одоо чөйдөрчин содмын хурдан гараад ирсэн байгаа. Худаг төвлөгөөдийн өлгийн нутаг завхан аймаг байгаа. Анхдаг залдартнуудын өлгийн нутаг болгон хангаан нутаг байгаа. За ингээ боржин тооны урдал зохион байгуулагдж бай. Монголын хамгийн хурдан хөлөг шалгаруулах энэхүү эрс ангал наадмын хурдан Шигшмэл мөрдийн уралдааны айргийн дөрөвдөр Дунд аймгийн сайн цагаан сумын Монгол улсын алдар туяа Бэлжээгийн Удам баатарын хурдан хязгаарлан хөрөнгө гарч ирсэн байна. Улс улсын наадамд 1-3 байрагдаад байгаа ийм одоо хурдан өмнөх юм байна. Өлзий Өтгөн бүр баатарын хурдан загал өрөө одоо хойноос дуулах нэ. Загал азар 6 настай авчиг азар юм байна юм. За энэ загал азарч бас л одоо хурднуудаа Дорн Монголын хурдан сүмблийн хурдан мөрдийн уралдаанд улсад амаа үзүүлчихэд давхар ягаар төрүүлэхтэй аргагүй нэг одоо нэг үргэлсэн зэрийн янзах шиг үнэхээр одоо хурдан байсан юм байна. Аргагүй хурдан гэдгийг баталж ардын нэрийг хоёр зингэд наадам хязгаарлан үрээд дөрүүлээд хатарган соёолын амаа үзүүнд дурталсан. Өнөө жил одоо өргөн сүлэнгийн мөсийн уралдаанд өмнө адуугүй ирсэн байгаа. За ингээд хурдан одоо Шигшмэл мөрдийн уралдааны өнгөн дээр Завхан аймгийн эрдэнэ хайрхан сумын Монгол улсын додмандаа байж намжил зэрэнгийн дэшилцээгээ аргамаг цавтар азархан гарч ирлээ. Өнгөрсөн жил энэ уралдаанд одоо хүйн одоо ходог түрүү мөгнө дурталж байсан. Намжил зэрэнгийн дэшилцээ гэдэг үеэс одоо уяачдын одоо хөдөлмөрийг өндрөөр нь Монголын уяачдын одоо морины байг хамгийн одоо өндөр түргэж байсан. Морь бүхийн одоо шагналыг өндөрсгэж байсан. Морины төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэсэн ийм одоо сайхан буурал уяачиг Монгол морины усууцгаа ямар өнөд одоо сайхан явж за аргамаг цавтар азархан 2 дахь жилдээ Монголын морин спорт уяачдын холбооны ерөнхийлөгчийн нэрмжид хамгийн хурдан хөлөг шалгаруулах уралдааны өнгөн дээр сайхан гарч ирсэн уршаалаа. За улс улсын наадамд 5 удаа төрүүл 4 удаа ам үзүүнд дурлаад байгаа. 4 төрүүл 5 ам үзүүлээд байгаа. 5 дахь төрүүгээ өнөөдөр үрдийг одоо ер нь байг газаргүй болжээ. Дааган насндаа Завхан аймгийн рэнжилээ баруун мөсийн хурдан мөрдийн уралдаанд доноо хөндөд очиж одоо түрүү мөгнө дурдалж байлаа. Хойтон жил нь дамигэгэнд айрагдаж байлаа. Улсын хэр зангал наадамд айрагдсан дөрүүлсэн их хурдад дөрүүлсэн. За мөн өнөө жил улсад ам үзүүлсэн төвийн бүсэд ам үзүүлсэн гэ энэ зэр дотроо гоншин ихтэй. За ам үзүүн дээр өнөө жил төрөг төрүүлээ дундгын мөсийн уралдаанд айрагдсан. Бэлжээгийн Удам баатарын хурдан хязгаарлан хөрөнгөрөө байгаа. За Монгол улсын мандаа байж Аран аймгийн төвшрүүлэх сумын Өлзий Өтгөн бүр баатарын хурдан загад азар айргийн 3 дээр байна. Эрдэнэ хайрхан сумын Монгол улсын мандаа байж Батчрын инкултын хурдан хонгор азар нилээн одоо сирикэндэр хойдлоор нь одоо хөндлөн яваад байгаа харагдах юм да. Үзүүр дөхөн уралдаад байгаа. За энэ хөө Монголын морин спорт уяачдын холбооны дүүг 22 жилийн Монголын морин спорт уяачдын холбооны ерөнхийлөгчийн нэрмжид Монгол улсын хамгийн хурдан хөлөг шалгаруулах Шигшмэл хурдан мөрдийн уралдаан барайнд орж ирэхэд Завхан аймгийн эрдэнэ хайрхан сумын Монгол улсын додмандаа байж намжил зэрэнгийн дэшилцээгээ аргамаг цавтар азар 2 жил дараалан төрүүлэн ирж төмөн улныг өсгөж төмний ихийн алтан жилд өргөж байгаа торгон мөчийг үзэж таахан гарч байна. Дунд аймгийн сайн цагаан сумын Монгол улсын алдар туяа Бэлжээгийн Удам баатарын хязгаарлан хөрөнгөрөө ам үзүү. Аран аймгийн төвшрүүлэх сумын Өлзий Өтгөн бүр баатар мандагийн хурдан загал азар айргийн 3 түргэндрийн амлалтын бүр азар айргийн 4 Сонны Лусан малтангийн хурдан хайр азар 16 дахь удаага айргийн дөрөнд орлаа. За чөйдөрчин содмын хурдан гараад арайхан ариг шалгуу 6 дурлаач шиг боллоо. Долоодын төв аймгийн баян зүг сумын Бэлтрэгийн зүг өдрөхийн хурдан хэр азар орж ирлээ. Өнгөрсөн жил зүүн бүсэд айрагдаж байсан. За 8-д бол Говьалтай аймгийн Монгол улсын тодмандаа байж Хадваасны Бадардны хязгаарлан 10 за 9-д энэ нөгөө Сонрын инкулт мандагийн хурдан хонгор азар үзүүр дээрээ ханарсаар байгаа 9-д орлоо. Өлзий Өтгөн бүр баатар мандагийн хязгаарлан бороо 10-д орж ирлээ. За Дастрынгийн одгор тодмандагийн хурдан бор 11-д орлоо. Дорж алтан гэрлийн хурдан цавтар азар орлоо. Монгол улсын алдар туяа бүрийн сэргэлэнгийн хурдан хайр азар мэдэн дээгүүрхэн оршиг боллоо. Эрдэнэчний нэмрийн хурдан хээрмэр орлоо. Хүрэл баатан улам мөрөнгийн хурдан бор азар 14-5 багцаагаар орж иж байна. Харгин дурлаад байсан Гаваагийн Батхүү тодмандагийн хурдан салхин зэр азар орж ирлээ. За Гаваагийн Батхүү тодмандагийн хан хөлгийн хурдан хол азаргийн орж ирж харагдаж байна. За ард дээр Нямарнчингийн мөнгөтэй хайр азар орж иргүүтэй. За Лувсан нэгэн эрдэнэ одын хурдан хол азар улс улсын наадамд 5 удаа ирээд дөрүүлсэн хурдан өмнөх 20 төхүүлээд орж ирлээ. Төв аймгийн дэлгэр хаан сумын Шарвын мөнгөн шигээ хурдан лэрмэр мөн одоо 20-ын багцаагаар орж ирлээ. Түүний ардал дээр нь Замрын модын хурдан хэр халтмар орж ирж байгаа бол одоо өнгөрсөн жил одоо Эрдэнэтийн мөсийн уралдаанд ам хүзүүнд дурдж байсан байгаа юм. За Тэндийн ансгийн хурдан хараацраг мөн одоо орж ирлээ. Дааган наснаа бол одоо 3 наадам 1 төрөөж 2 айрагдаад өнгөрсөн жил зүүн бүсэд бас одоо айрагдсан. За Даагандаа улсад айрагдаад өндөр гэгээн дөрүүлээ уяачдын холбооны 20 жилийн айрагдаж байсан. Өнгөрсөн жил зүүн бүсэд айрагдаж байсан ийм одоо хурдан газар байгаа.
За ийхүү Монголын мэрэгэн спорт уяачлалын холбооны ерөнхийлөгчийн нэрэмжит Монгол улсын хамгийн хурдан удаагийг шалгаруулах шигшмэл мөрдийн уралдаан үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж Боржин тооны уралдаалд одоо бодлонгоо сайхан уралдаж бариандарлаа. Өнгөрсөн жил одоо хамгийн хурдан хүлгээр тодорж байсан бол өнөө жил одоо ахаад хамгийн хурдан хүлгээр одоо шалгарлаа. Сэтгэлээ бидэнтэй болцгоё. За баярлалаа. Өнөөдөр наадам сайхан болж байна. Уяачдын баяр маань сайхан болж байна. За тэгээд арга цавдар маань бас сайхаад энэ сайхан хурдад төрүүлсэн явдлыг баяртай байна. За цавдар азрагны одоо ингээд улс улсын наадмын хэддэг айраг төрөв. За энэ одоо 10 айраг төрөв байгаа. Энэс 5 төрөв. 5 амаа үзэх. Тэ. Өнөө жил яаж орууллаа? Улсад амаа үзүүлсэн, бүсэд хаана оруулсан? Бүсэд Багнуурт амаа үзүүлсэн. Тэгээ одоо 2 амаа үзүүнийг төрөөтэй байна. Эцэг халдсан азраг нь өнгөрсөн жил алтан азраг болж байсан тийм ээ. Тийм ээ. Алтан азрагны хүүхэдтэй энэ манай тэр алтан азрагны одоо 8 төл улсад амаа үзүүлж яригдаад байна. За дахин бэрүүргийн эх жил одоо дахин төрүүлгэр гэж ирээ. Баярлаа. Ерөөл бодож болтгоо. Наадам чуулганда бас баярын мэнд төрөж нийт уяачтай баярын мэнд төргөж уяачдын маань хөдөлмөр улам сайхан өөдрөг байхын ерөөл төвшүүлье. За түргэн нурийн амболтын бор азраг харахгүй хурднаа батлаа баяр хүргье. За баярлалаа. За. Бор азраг өнөө жилийн хэддэг үе явъя? За одоо 3 дахь давхар уу ягараад оруулж байна. Улсын наадамд оруулсан хэд орсон? Улсын наадамд 9-өр тавьсан. Бүсэд хаана оруулсан? Төвийн бүс хангадаг. Төвийн бүсэд яаж? Төвийн бүсэд төрүүлсэн. За. Тий. Одоо тэгээд 3 дахь давхар уу ягараад байна. Дүнжин гарав хөвсгөлийн бүсийн уралдаан ингээд олон том амжилт. Тэгсэн энэ жил 4 уралдаж 5 уралдаж 4 баригдал. Айраг төрүүлээ. Удам мөчлөгийн сайхан яриад. Энэ Дорн таймын цагаан ус юм. Монгол улсын алдарт биш. Төвдөн зайдан бацраг гэх миний хавах унгаа одоо. Их нь бас одоо ирээдүйн өмнө ихэд одоо төрүүлжсэн баг тийм ээ. Тий. 2012 онд одоо их нь дааг төрүүлжсэн. За дахин баяр үргэ. За баярлалаа. За Монгол улсын алдарт байж Билжээгийн Уданбаатар төр төрүүлсэн хөрүүрээгээ нутгийнхаа бүсэд одоо харигдуулаад өнөөдөр одоо хамгийн хурдан харигдууллаа. Баяр үргэ. За баярлалаа. Аргагүй сайхан байна. Ордон буян зааж баярлалаа. Наадамчтай бүгд нь сайхнаадараа гэж хэлье. Монголын мэрэгэн спорт уяачтай холбооны 22 жилийн уяачтын мэр зингэл наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хамгийн хурдан хүлэгт одоо бор азраг харигдууллаа тийм ээ. Сэтгэлээ бидэнтэй болцгоё. За тэгээд сайхан өргөн дэлгэр сайхан зонтой сайхан наадам болж тэгээд баяртай байна. Хөрбаатар юм аа. Загал азрах 3-аар орлоо. Тий. Бор азраг энэ жил одоо хэдэх үе явна? Сэлэнгийн бүсэд төрүүлсэн үү? Сэлэнгийн төрүүлээд энэ дээрээ оруулж 2 дахь уран ягараа л гэж. За бага насны амжилтыг одоо манай үзэгчд бүгд мэдж байгаа. Удам мөчлөгийг нэг сайхан сэрэг яриад байна. Удам мөчлөгийг би актер сайн мэддэггүй шүү дээ. Хөрбаатарын өөрийнх нь л адуунаас ирсэн адуу тий. Тий. Нэг хин бол нэг цагаангүй гэдэг эцэг мэдсийг сайн мэддэггүй тий. За нийт бас одоо наадамч олондоо Монголын уяачтай бас одоо сайхан баярын мэнд өгшүүлдэг. Тий нийт Монголын ард түмэнд сайхан наадж тэгээд сайхан тусаж сайхан намарж яраа гэдэг тий. Гал уяа одоо энэ жилийн улс улсын наадмын хэддэг хайраг төрөв байна. Айраг төрүүгээр бол 30 гараад 32 3 болж байна тий. Тий улс улсээс 5 төрөв 27 хайраг. За юуны өмнө баяр хүргье бас одоо уяачтын баярын өдөр дэлхийн дээд гэнсийн амжилтанд Монгол морийг бүртгүүлсний 4 жилийн гэж энэ одоо нар урдагчирсан сайхан наадам хээр азраг аргагүй хурдан гэдэг юм одоо баталлаа тийм ээ. Сэтгэлээ бидэнтэй болцгоё. Баяртай байна. Уяачтайгаа холбооны 20 жилийн хойд бас энэ дэрс 4-өөр дахиулж ирсэн. Энэ дашин дээрээ бас хайрагдлаа. Баяртай тий. За хээр азраг одоо улс улсын наадмын 15 дахь нь 6 дахь нь байна уу? 10 нэлээд сайн гарч байна тий. Тий. Монголдо хөвсгөлийн хайлон релиздэн бол одоо таны хэрийг л гэдэг болсон шүү дээ. Хаа тий энэ хоёр гайгүй байгаа. Энэ жил хаагур яаж наад? Энэ жил улсад уралдаад дундгой хөвт уралдаад тэгэн дэрж уралдаж. За энэ жил одоо тод манлаага аргагүй сайхан мялааж байна. Одоо улс улсын наадмын хэдэн хайрыг төрөөр мялаагаад байна? 5 хайрыг төр авсан жил тий. Энийний 3 нь халтар маань. Тий. За нийт бас одоо зэнхэрлэгцээ үзэн суугаа Монголын уяачтан бас одоо баярын мэнд төвшүүлэхгүй. За нийт монголчуудаа болон уяачтай баярын мэнд хүргэе да. Монголын мэрэгэн спорт уяачтын холбооны 22 жилийн гэнсийн дэлхийн дээд амжилт төрүүлсний 4 жилийн Монголын уяачтын баярт төрүүлсэн Монголын мэрэгэн спорт уяачтын холбооны ерөнхийлөгчийн нэрмжит хамгийн хурдан хөдөлгөөн шалгуур хуралдаан төрүүлж яригдсан төмөн нөхөд усрын өмнө нэрдээ.
Uyaştım bayırayının karındalla Kurta şanda sürüküdükçe birimcet Hangi kurtun hızgı şadırolak Kuruldan her gidiş durulsun hızgı ödümdüz Arçı sasın uyaçınır Ah koydurduk notkarın akın sınırdı oluyor Tottuğuna tarıncalar Tırmağına tümlükler Toğandan girtin harkınsının uyaş Taşıltın tevdir Oğangu ticaret oturcamın hıtsın Bunduğan gün sen sağansının uyaş Ottun battırı hurun Araslık hıcaj bizi tüjerdin kuruk Arxından gün dövşuduk sının uyaş Bulup batırın dağız Amğadırın dümmocal buyurtna Ekhol jargindırık Arxından gün ihtemir sının uyaş Ambaltın var Attun Atsın dolaratın tavt Duvar gün batsın bir sının uyaş Sındırırsın baktın ki altır Kandırın sıyagın yarılsın Damırtıran utsuğa sangılsın Korsakın çıkkın sarıldın Dürün karnık düydürüldün Uvaş sakın doğun battın Dürün sakın beygalıldın Kışar sakın dürün saksıldın Çılgın sakın soğudun zımbıldın Üçaktırın doğrıcıldın Hırtın tırın hırgıldın Her çarsından hırgıda hıcırsın Hırgıda Dünnidir tatıl yarın gaykımşır Kınzılzaya vatıdırıdıga Монголын дахиад жилийн хамгийн хурдан хөдөлгөөр шалгарсан энэ хурдан хөдөлмөрийн ай шагнана и гардуулан хэмээн Монголын мөрөн спорт уяачлан холбооны ерөнхийлөгч Монгол Улсын хурлын дарга Биегомбын энэ колда Монголын мөрөн спорт уяачлан холбооны тэргүүн дэд ерөнхийлөгч Монгол Улсын татвартай төсвийн давг дөрж Монголын мөрөн спорт уяачлан холбооны тэргүүлэгч Монгол Улсын татвартай тавгагийн сан дэдэгэ Ансумраймгийн засаг дарга Бат Сойр, Хуваймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Элкот нарыг хүндэтгэн мөрж байна. За энэ хөөрхөн үзэгч та охиндээ төмний студийн уран бүтээл чамд олон Монголын үндэсний эх орон төлөөстэй хамтран Монгол мөрийг дэлхийн дэдгэнсэн амжилтанд бүртгүүлсний 4 жилийн Монголын мөрөн спорт уяачлан холбоо үүсгэн байгуулагдсны төвд 22 жилийн Монголын уяачлан байр цэнгэл наадмыг бүрэн ихээр инвестмент үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Мөртөн заяад Монгол төмнийг Монголын хурдан мөрний босоо цагаан хэмэр өнө мөнхөд ивэж явах болтугай.